За сайн байцгаана уу өвшөөгийн подкаст эхэлж байна. За тэгээд өвшөөгийн подкаст маань бас олон сайхан залуучуудтай ярилцаж тэдний үзэл бодлыг та бүхэндээ хүргэсээр байгаа. За тэгэхээр тэдний маань бас нэг төшөг маань өнөөдөр оролцож байна. Төшөгтэй өмнө нь бол бас нэг сайхан подкаст хийсэн. А тэгээ өнөөдөр бас төшөгтэйгээ подкаст хийсэн part 2 маань эхлэхэд бэлэн болоод байна. За тэгээд за юуны өмнө төшөг маань одоо YouTube дээр 100 мянган хандлтыг авсан одоо баяр хүргье. Тэгээд энэ бол би бол хувьдаа бол маш их үнэлээд байгаа. Ягаад гэвэл одоо 100 мянган дагагчтай болно гэдэг тэр дундаа ганцаархнаа ингээ те. Ингээ хөдөлмөрлөө явж ямар их ажил болдгоо гэдэг өөрөө айгүй сайн мэдэх учраас бүр томоос том баяр хүргэмээр байна. За тэгээд танаас уухтаас баяр хүргэе. За баярлалаа. А тэгээд ер нь бол манай төшхийг бол одоо танилцуулах нь бол илүүц биз гэж би бодож байна. Учир нь юу вэ гэхээр бол маш олон залуучууд төшхийн маань бол тэр сонирхолтой бичлгүүдийг бол үзээд бас за тэр дундаа бас ингээд үзэж байхад юм хүүхнүүд аягийг үздэг юм шиг байлаа те бүсгэж байна. Тий. За тэгээд өнөөдөр ягаад би энийг ингээд илүү их нөө YouTube гэж яриад байна вэ гэхээр битүүрийн өнөөдөр ярих сэдв бол ерөөсөө YouTube байгаа. Тэгэхээр энэ YouTube дээр бас хэрхэн одоо контент хийх вэ? Хэрхэн одоо дагагчаа нэмэгдүүлэх вэ? Энэ YouTube юу н ямар зарчмаар яаж ажилдгуу гэдэг талаар битүүр төлхөө ярих юм аа. За өглөөний минь төргий төвшхэр. За өглөөний минь. За чамаар сонь сайхан юу вэ? Юу болж байна? Наавч сайн нэг айхтар төмөр боллоо да тий. Тий, сайн нэг айхтар төмөр боллоо. Тэгээд ерөөдөө буужинлаа. Одоо ч буужинж юм ер нь бол тэгэл. Гэхдээ бас ад болоод гайвуу үлдсэн. Нотрдамын музей маань тэгээд яг нь дэлхийн өв гэсэн утгаараа ер нь дэлхий даяараа санаа зовж байгаа шиг байна да тий. Шведэд ч гэсэн бас тий. Дүүлэн болж байгаа ах. Тэгээд гайвуу бас нөгөө хитэн баян юу бизнесмэнүүд нь юу яагаад нилийн хандив өгөөд тэгээд засварлах тэр нөхцөл бололцоо гэн гайвуу бүрдүүл зах шиг байна. Тэгээд бусдаарч бол тайван байна даа ер нь бол. За сая дүүгээ хүрэж өгчөө сургуульд хүрэж өгчөө орж ичээл сайхан. Налаа гал сууж байна. За тэгэхээр хоёул одоо бүр эхнээс нь эхлэе л да. За төшөг маань ер нь энэ YouTube гэдэг эн зүйлтэй хизээ яаж танилцваа. За дээрэс нь тэгээд өөрийнхөө одоо яг энэ аккаунтыг ер нь би энэ ютубер болъё гэдэг энэ юг сэтлэг хаанаас эхэлж авба тэмцэнээс хойлоо эхлэе гэж бодож байна. Айгу сонио хариулт өгөх бах. Би өмнө ерөөсөө өөрийгөө ютубер болцсон байна гэж төсөөлж байгаа. За. Яг уу эхлээд яг уу яаж эхэлсэн бэ гэхлээр бүр эхнээс ярих юм бол би ер нь ютубыг бол идэвхтэй ашигладаг байсан. Дүүлгээ авах үднээс хичээлд бас яг энэ сорбоны их сургууль сурдаг байхад яг хичээлдэр яалчгүй онлайнаар бас тусламж авах шаардлага гарна л ба мэдгүй юм аа багшаасаа байнгын асууж чадахгүй юм аа шууд онлайнаар өөртөө ороод хайрч юм л үү те. Тэгээд хайрлаар ер нь англи болон франц хэлээр бол аюул мэдээлэлүүд байдаг. Тэгээд яг монгол хэлээр хайрчлаар ер нь байдгүй. Тэгээд тийм учраас хамгийн гол зөвлөгөө юу вэ гэхээр монгол залуус ягаад дэлхийн залуучуудтай тийш ихтэй байж болдгүй юм бэ? Ягаад адилхан монгол контент авч болдгүй юм бэ гэдэг асуултыг тавиад ерөнхийдөө тийш ихтэй байх үднээс ерөнхийдөө монгол контент нэмье. Тэгээд нэг юм асуусан л та. Ер нь монгол контент хийгээд би хол явах уу? Тэ? YouTube-ээр ер нь монголчууд ер нь хэр их үздэг бол гэдээ ингээ харахад бас тухайн үед дагагчтай сувгууд байсан. Гримс гэдэг ч юм уу, тэ? Яг ингээл тогломоор эсвэл инстаграмаар дагсан сувгууд байсан. Тэгээд ер нь бол танах бас гайг байсан. Ер нь бол танах тэгээд цөөхөл хитэн сууг байсан. Ер нь бол тухай үед бол. Тэгээд ерөнхийдөө харчаад за ер нь бол үүлгчэд байд юм байна уу? Гэхдээ сүүлчтэй бас харьцангуй сүлд ер нь бол жигт гарны юм байна уу өмнө гэсэн үг. Тэгээд за ерөнхийдөө үүлгчтэй байгаа юм байна. Эхлэх хэрэгтэй юм байна. Ямар ч юм тэгээд эхлээд үзье. Тухай үед би фитнес спортоор бас аюу илүүтэй хичээлдэг байсан. Залуучууд ямар ч юм зөвхөн фитнесийн спортыг үзүүлээ. Тэгээд нэг Парисын бас зарим гайвуу газруудаар яваад аялаад үзүүлээгээс би ер ихэд эхэлсэн. Тэгээд ер нь тийш л яг бүх зүйл эхэлсэндээ жил гарны өмнө гэх юм уу ер нь бол. За тэгэхээр манай сонсож байгаа залуучууд бас анзаарч байгаа хаа. Өнөөдөр манай төшхийн маань YouTube хуудас бол 100 мянган дагагчиг бол давцсан байна. Тэгэхээр энэ ажил бол ерөөсөө жил гарынгийн хугацаанд бол одоо ингээ тий хүн итэхтэй тууштай хийх юм бол бас ийм үр дүнд бас хүрч болдгиймээ гэдэг бол манай төшөг бол бүр үлгэрлэн үзүүлсэн байгаа.
Тэгэд бас та бүхэн бас анзаарч харсан байхаа. Яагаад гадны одоо яг үнэн бахгүй. Ингээд мэдээлэл хайхаар YouTube дээр ингээд гадны залуучууд маш их мэдээллүүд хийцэн байдаг. А Монгол хэл дээр байдгүй. Тэ? Тэгэхэд Монгол одоо энэ дээр бас хоцроод байж болохгүй. Манай Монгол залуучууд энэ дээр ингээд тэгээ энэ орон зай ингээд сул орхиод байж болохгүй. Тэгээд бид нар бас ингээд хийгээл ах ёстой юм байлээ. Тэ. За тэгэд яг юунаас ихэс нөгөө тэр фитнесийнхээ юунаас ихэлсэн гэдгийгсэн. Тэгээд цаашаа юу болсон бэ? Өшөө илүү контент хийхлээ. За. Фитнесээр контентууд ихлээ. Тэгээд яг бас үзчихсэн хүмүүс үзчихсэн. Яа гэхээр би сугаа эхэлж байхдаа Facebook-ээрээ дотны хүмүүс рүүгээ бараг 1000-2000 хүн рүү би. За ийм шинэ суу ихлээ. Facebook-ээр миний найз бараг их юм мэддэг байх ер нь бол тэр мессеж байд байх ер нь бол тэг бүгд рүү ингэж явуулаад бараг 1000-2000 хүн рүү явуулсан байна. Facebook-ийнхээ бараг бүх найзууд руу явуулаа. Тэгэхээр тэр дундаас нэг 100 хүрэхгүй хүн л ер нь сансрай хийсэн. Ер нь бол миний яг хамгийн их ихсэн юм бол тэгээд би боцвол та хүмүүс рүү ер нь бол ингэж юу яаж болохгүй мэн ингэж энэ бол хол явахгүй мэн. Би чинь бас аюу их цаг зарцуулж байгаа шүү дээ. Хобби фаст хүүний чат руу ороод те ийм сонг дээж байгаа шүү. Тэгээд дараа нь яасан бэ гэхэлээ сонгийнхаа юуг нь жоохон өөрчлөлт үзье. Тэгээ яг фитнесээр давхар хийгээ. Арай өөрчлөлт үзье. Хувь хүний хөгжил рүү дахиад жоон чиглүүлээ гэд ном уншижсэн багхгүй. Уншсан номоо хуваалцчихсан. Тэгээд ихэд ч гэсэн ерөнхийдөө ингээд нэх гой үсчихгүй ингээд байгаад. Нэг л жигдэл байгаад байсан. Нэг л тийм жигдэл байгаад байсан. Тэгээд ерөнхийдөө юунаас тэгээд ерөнхийдөө би юуроо судалж орсон байх лээ. Би шууд гүнзгийрөө судалсан л да интернетээр. Тэгээд яасан байх лээ YouTube одоо эхэлж байгаа залуус маш сайн сонсох хэрэгтэй. YouTube өөрөө алгоритмтай тийм үү? Яг ажилтны яаж ажилт юм бэ? YouTube ер нь яаж бичлэгүүдийг бусад хүмүүст түгээд юм бэ гэдэг тэр алгоритмыг одоо тэр зарчмын гэсэн үг шүү дээ тийм үү? Тийм зарчмын гэсэн үг шүү дээ. Яаж ажиллах зарчмын гэсэн үг. Одоо чинь машин ундах хүмүүс ингээл тийм за мотор нь ингээд ингэж ажилт юм байна. Тэгээд ингээд моторноос хулаад ингээд юу гэдэг тийм ингээд ихэд зарчим байгаа шүү. Ерхдөө одоо тэр шиг гүнзгийрүүлж яг зарчмын орч судалж байгаа гэсэн багхгүй юу? YouTube өөр юм гэсэн зарчимтай, Instagram өөр юм гэсэн зарчимтай таавал мэдчихэж байгаа 100 мянган яасан юм бол юу мэдчихэж байгаа. Тэгээд YouTube-ийн бүх одоо энэ social сувгууд өөрөөсөө гэсэн алгоритм гэж юм байна. Яг тэр application-ыг зохиож байгаа хүмүүс анхнаасаа бүтээхдээ тэр алгоритмыг хийж байна гэсэн үг. Тэр YouTube-ийн алгоритм сураад эхлэхээрээ тэрнт одоо илүү нааштай тогтохоор ингээд бичлэгнүүд юу гэдэг гарчиг маш чухал, там нэл зураг маш чухал, бичлэгний таагууд маш чухал тийм ямар сэдвэр хийх нь чухал, яаж бичлэгээ эхлэх нь чухал, яаж бичлэгээ эдитлэх нь чухал гэх мэт зүйл яг тэр зүйлсийг ингээд наривчлал судалж хийснээрээ бичлэгний юу бол эрс өссөн л дөө тэр бол яг эрс мэдгцсэн. Тэгээд ерөнхийдөө миний яг сувгийн өсөлт ихсэн юм да гэж. Яг өсөлт нь ихсэн үе бол яг тэгсэн. Тэгээд би ерөнхийдөө тэрнээс бодсон. Ер нь бол шууд ингэж юу яснаас бас ингэ бяцхан судалгаа хийгээд ингэ юмний зарчмыг мэдээ асуулт асуугаад ингэ эхлэхээр одоо илүү их зууралдаг цаг хугацаагаар хэмндэм байна гэдэг би яг тухай ойлгосон байна. Алгоритм сайн судалт гэж хэлэх хэрэгтэй нь ер нь бол залуучууд хэлсэн баг. За, маш зөв юм хэллээ. Тэ? Хамгийн гол нь одоо жишээ бид нар ундаг маш хэрвээ машин авах гэж байгаа бол бид нар чинь одоо тийм машинаа судалдаг шүү дээ. Тэгэхээр машины ерөнхий зарчим бол за бензин хийхээр, дизел хийхээр энэ явдаг юм байна. За, хүн дарааны хийхээр дээшөө өгсгэд ингэдэг юм байна, тэ? Яг энийг бид нар судалж хагаад машин жолоодос сурдаг. Яг энтэй адилхан YouTube ямар зарчмаар хүмүүс тэ одоо бичлэгийг хүргээд энэ ямар зарчмаар хүмүүс яагаад энэ гэдгийг судлаад мэдээд авсан байхад яг төшхий хийлдэхэр цаг хугацаа бол маш хэмнэгддэг. Тийм. Ийм. Тэгээд тийм учраас би бас анзаарх бий да. Надаас урт хугацаагаар бичлэг хийж байгаа хүмүүс надад баг нэг 7 8 жил бичлэг хийснийг ах уу бас холбогцсон. Хизээл яг 2 3 сарын өмнө 18 оны сүүлээр ямарсан холбогцсон маха. Дүгэл бүр овоод сарын өмнө. Тэгээд тэр ахын ерөнхийдөө ингээ миний бичлэг юм болохгүй нөгөө баг 7 жил хийж байгаа юм байна. Тэгээд харахад бол ах бол яг YouTube-ийн алгоритмаа судлаагүйсэн. Яг нөгөө бичлэг хийгээл
төрөл бүрийн сэдвэрээ бичлэгээ хийгээл, олдсон бичлгүүдээ хийгээл яг нэг хар аргаар гэх юм уу? Яг ингээд за YouTube гэдэг нэг юм бай, бичлэг хийх ёстой юм байна гэж ойлгоо. Тэгэл ерхийдөө ингээд яатсан. Тэгэл тэр яг алгоритм судлааг байхгүй. Тэгээд яг энэ дээр харагдаж байгаа байхгүй. Цаг хугацаа яаж алдчих юм те. Яг тийм учраас яг цаг хугацаа гэдэг бол юугаарч хэмжилчихв үугаасаа тэгэл яг цаг хугацаа хэмжихийн тулд яг тиймээс нь хэлэх хэрэгтэй. Хийж байгаа контентэн дээр анхаарахаас гадна YouTube өөрөө ямар зарчмаар яаж ажилддаг вэ гэдгээ бас анхаарах хэрэгтэй. Гэдэг имийг л хэлээд байгаа юм шүү дээ, тий? Тий. Амар чанартай гэвэл амар гоё бичлэг хийлээ гэж бодлоо. Төгс камертай, төгс линзтэй, 50,000 долларын юу ингээд юу гэдэг нь хөдөлтөй камер хөдөлтөй тоглож яваадаг ч тий. Тэгээд алгоритм мэдгүй бол тэр бичлэг хол явах хэцүү. Аха. Тэгээд сонир гарчихтай бол тэр бичлэг хол явах хэцүү. Тэгээд thumbnail нь сонир бол тэр бичлэг хол явах хэцүү. Тийм учраас яг YouTube өөрөө бас гэхдээ орчин үед уран бүтээлсээр бас аюу шүнглээд байгаа л да. Яг энийг за. YouTube өөрөө чанараасаа илүү тоо ирэх юм зэглээд байна. YouTube-ийн алгоритм бас сүүлийн 2 жил өөрчлөгдсөн. 2 жил өмнө өөрчлөгдсөн баг. Тэрнэр бол яг уран бүтээлснэр одоо Америк уран бүтээлснэр гэдэг ч юм уу те. Айгүй шүүмжлэлтэй хандсан л та. Айгүй олон YouTube-роо одоо юу гэдэг амралтаа аваал те. Жохо ядаргаанд ороод сэтгэл зүйн яг нэг тийм юу яж байгаа штэ бас тэр хүн дээр бас яг тэр утгаараа бас YouTube чанар бүгд бас чанар хийсэн илүү тооноос аюул чухал болж байна. Бид тавих хоорондын тавтамж нь ойрхон болоход одоо YouTube-д өөрт нь бас ашигтай шүү дээ. Ер нь бол. Тэгээд ихлэхээр бас арай их хөдөлмөр шаарддаг болчтой. Арай хурдан сувга өсөх юм тоо. Тэгээд тэрнээр нь бас хүмүүс ингээд жоохон эсвүүлсэн нь яг тэр одоо шалтгаанаар л юм байлаа ер нь бол. За одоо бол хоёулыг сонсож байгаа усуд болоод одоо ингээд сайхан бичээл сонсож байгаа бах те. За эхлээд контентоо судлахаасаа хажуугаар бас YouTube-ийнхэн зарчмыг усудлаад ямар зарчмаар энэ юу н мотор н ингээд цаашаа явдгийн гэдэг бол мэдээд авах нь зүйтэй байна гэдэг ингээд мэдээд авчлаа. За одоо хоёр дахь юм нь юу вэ гэхээр одоо ингээд судлаад ирэхээр YouTube сүүлийн үед за одоо сүүлийн үеийл өнөөдрийн байдлаа шүү дээ. Өнөөдрийн байдлаа одоо ямар одоо шин юмнуудыг контент үйлдвэрлэгчид биднэрт тэ санал болгосон бэ? Юуг өөрчилсөн бэ? Одоо чамаг жилийн өмнө байхад ямар байсан? Одоо ямар болсон? Хамгийн гол нь одоо энэ YouTube гэдэг юм чинь үргэлж ингэж апдейт хийж өөрчлөгддөг. Тэр тусмаа контент үйлдвэрлэгчид биднэрт реклам тавиулж байгаа хүмүүс биднэр илүү таатай болгодог, үргэлж өөрчлөгддөг гэдэг зүйлийг чинь нэг жишээтэй тайлбарлаад өгөөч. За YouTube бол өөрөө баг гарч ирдээснээс хойш 2000 хэдэн онд юм даа 2008 онд анхны бичлэг орж илүү яалаа. Тэгээд ерөнхийдөө нэг 10 гаруй жилийн турш гарч ирсээс хойш баг жил болгон ер нь бол яг апдейт хийгээд явж байгаа л да. Ер нь тусад аппликейшны юу цаас өөрөө аягүй том компани бас тэрийг мэдж байгаа шүү дээ. Google анх 1.7 тэрбум доллар байлгүй яг YouTube-ийг хутлаж авч ирсэн. Тэгээд тэрнээс хойш Google-ад өөрөө дэлхийн номер 1 мэдээлэл хөтлөгийн компани. Энэ компаниг бол яаж шинжилж авч ирэх бол сайн мэдж байгаа. Тэгээд сүүлийн үеийн YouTube-ийн мэдээлэл хэм бол YouTube өөрөө уран бүтээч нартайгаа илүү холбоотой байх юу гаргасан л та. Одоо чинь юу гэдэг нь та бит хоёр шууд YouTube-аар ороод шууд YouTube-ийн одоо туслах тийм чат шууд ингэж хатлаад ерөнхийдөө хүссэн юм ингээд асууж байна. Та нөө юу verification нөө юм юугаа байж авч байгаа та ингээд чат яг тэр шиг яг ингээд тэр нь бол YouTube-ийн сүүлийн үеийн бас давуу тал болсон байгаа. Тэгээд сүүлийн үеийн бас мэдээлэх юм бол хүүхдийн одоо юу хэрэглээ өргөсж байгаад давхцаад одоо гаж донтой хүмүүс YouTube дээр бас ингээд бичлэгнүүдээр одоо ингээд хүүхдийн бичлэгнүүдээр ингээд одоо жишээ нь бага насны хүүхдийн бичлэгнүүдээр одоо ингээд кодер хайрцагч гэдэг юм уу те бас Facebook-ээр нэг тийм юу мэдээлэл яваад гэсэн шүү дээ. Бас тийм хүмүүстэй YouTube бол өөртөө аюу хатуу тэмцэж эхэлсэн. Шууд бичлэгнүүдийн комментиг нь шууд ингээд disable болгоод шүү дээ. Шууд disable болгоод тэгээд ингээд бараг 200-аад бичлэг биш 200-аад сууг хаасан гэж санагдаж байна саяхан нэг сарын өмнө л ах 2 сарын өмнө. Тэгвэл ийм хүмүүс аягаар ер нь YouTube өөрөө байнга бас ийм
холбоотой байхын одоо нөгөө YouTube-ийн захирлын сайн нэг пост хийгээд ямар саараа байл лээ. Айгүй урт нэртэй нэг имэжтэй байдэ. Тэгээд сайн нэг пост хийгээд ерөнхийдөө одоо ингээд урамт хийсэн холбоотой байна гэдэг ингээд зарлсан байгаа. Тэгэхээр ер нь бол байнга ер нь юм нэг юу хийн тэгээд бас байнгын шүүмжлэлт өртнө. Гэхдээ өөрөө ч гэсэн ерөнхийдөө байнгын шүүмжлэлт өртнө. Тэг яг Монгол залуучуудтай, Монгол хэрэглэгчтэй хандаж эхлэхэд над руу бас нэг хүн холбоо ирсэн л да. Манай хүүхд ингээд YouTube ухчаад ингээд ерөөс болохгүй юм уу зэт baina. Тэ ингээд үзэж байгаа юм ин харсны ингээд амар их хараалын хүүхдээ амар юудын садар самуу нуруу татсан тийм хүү бичлэгнүүд байна. Би юу хийх юм мэдэхгүй байна гэж байгаа байхгүй. Яг тэр хэцүүд би шууд зөвлөгөө өгнө л дээ. Гарт барьдах зөвлөгөө өгье. Эхний ээлжинд яах вэ гэхээр мэдээж хүүхдүүдэд хянах хэрэгтэй тийм үү? Юу үзэж байгаа юм, юу үзэ. Одоо хэцэг хэцүүл хянах бол хэцүү шүү дээ. За, хоёрдугаар ээлжинд юу хийх вэ гэх юм бол YouTube Kids гэдэг хүүхдийн аппликейшн байна. Тусдаа. Бага насны тийм тусдаа, тусдаа. Аа, тийм учраас заавал шууд YouTube руу орохын оронд YouTube Kids гэж бичээд тэр аппликейшны татаад хүүхдэд өгөх юм бол арай баталгаатай. Арай баталгаатай. Яг үүд яг цаанаас хяналттай бага насны хүүхдүүд хяналттай контент орж ирдэг учраас. Гуравдугаарт эцэг эхчүүд хаанч хэрвээ та ямар нэгэн садар самуутай холбоотой бичлэг YouTube-д харсан бол юу гэдэг гаж одоо юу гэдэг те буруу бичлэг харсан бол YouTube-ийн бичлэгний доор нь бид үзэгчд өөрсдөө репорт хийх боломжтой. Олон үзэгчд репорт хийснээрээ тэр бичлэг хаагдаж одоо YouTube өөрөө шалгаж үздэг. За энэ үнэхээр юу гэдэг хүүхдүүдийн хүмүүжийг цөргөөр нөлөөлөх бичлэг байна уу? Энэ үнэхээр гад бичлэг байна уу? Садар самуунд уруулгдсан бичлэг байна уу? Тэгээд YouTube өөрөө шалгаад хаах үүгээ бац ингээд шийддэг. Тэгээд Монгол хэрэглэгчнүүд бас тэрийг сайн мэддэггүй юм шиг байна. Яг хэрэглэгчний өөртөө ирэх гэж байгаа. Өөртөө ирэхийг ашиглаад би энэ бичлэгийг YouTube-аар шалгуулмаар пад 1 2 3 юм хийн. YouTube-ийн бичлэгийн доор ин 3 цэгтэй юм options байгаа. Тэрэн дээр нь дараа. Тэгээд report гэсэн юм байгаа. Ийм түгний зурагтай юм байгаа. Түгний зурагтай юм байгаа. Тэр түгнийхэн зуран дээр нь дараа л ихэд тэгээд шууд YouTube өөртөө ингээд шалгачна гэсэн. За. За энэ бол ингээд хэрэглэгч нарын үүднээс бас за энэ дээр би бас нэмээд хэлэхэд бол YouTube маань бол бас миний сүйд сонссноор бол бас өөрөө бас нэг тийм нөгөө тийм сургалтын актем бас хичээлүүлээд эхэлсэн юм байлээ. Тэгэхээр ч одоо хүмүүс чи тэгээд байгаа шүү дээ. Бараг их сургууль, дээд сургуульас илүүтэйгээр маш их мэдлэг бол YouTube дээр байгаа. А тэгээд энэ бүх юмыг ингээд сураад ингэхээр YouTube өөрөө өөрсдийн гэсэн академик төгссөн гэдэг юм диплом олгодог болж байгаа юм байна гэсэн мэдээллийг бол би авсан. Тэгэхээр энэ бол бас нэг давуу талтай юм болж ирж байгаа шүү тэ. За дээрэс нь бол YouTube маань ингээд одоо сүулт хамгийн сүулт ч гэдэг стори хийдэг болсон биз нэг чи тэрийг анзаарсан уу тий? Тий. Стори хийдэг болсон байлээ. Ихтэй жоохон чанар муутай байсан. Одоо аюу гой болсон. Тий. Стори хийдэг болсон. За дээрэс нь YouTube маань бас нэг тодорхой хэмжээний subscribe одоо дагагчтай болсон усуудад нөгөө пост оруулдаг тийм юутэй лимиттэй болсон тий? Тий. За 7-8000 subscribe гэсэн бас ийм юу байд юм бэ? Лимит байгаа. Тийм нэг лимит юм биш. Тэрнээ үү. Тийм. За тэгэхээр энэ бүх зарчмуудыг бас ингээд мэддэг байж аж бас хүмүүс манаас контентоо үйлдвэрлэх хэрэгтэй. За одоо дараагийн бас нэг ярих хамгийн чухал сэдв болвол за ер нь бол subscribe нэмэгдхийн хээрээр одоо нэг мөнгө олно гэдэг нэг айхтар нэг асуудал байгаад байгаа шүү дээ. YouTube-ээр ингээд мөнгө олох гэдэг аа тий. За мөнгө олохыг ярихи өмнө би бас нэг YouTube гэдэг юм чи яагаад ингээд энэ хүний амьдралд их нөлөөлдөг болсон одоо бүр сүүлд гарсан тэр мэдээллийг харсна одоо сүүлд нь одоо end game мэтрийн тэр хэвлэлийн баг хурал дээр нөгөө дэлхийн нөгөө өмнө нь бол хэвлэлийн баг хурал дээр сэтгүүлч нар телевизийн сурвалжлагч нар л очдөг гэсэн бол одоо нөгөө лаглаг олон дагагчтай YouTube-руудыг дуудаж тэдрийг одоо урьж нөгөө хэвлэлийн баг хуралд оролцуулдаг болсон байлээ шүү дээ. Тий. Тэр мэдээлэл надад тэрийг би уншчаад бүр хүүх ямар амарлаг аргагүй дээ одоо 12 сая те тэр киноны холбогдлолтой бүр хэдэн сая дагагчтай усууд чинь тэр хэвлэлийн баг хурал дээр суулаа тийм мэдээллийг хүргэлээ гэж ингэ чи шууд зэрэг тэр 10 хэдэн сая хүнд ингээл хүрч байгаа шүү тий. Тэгэхээр чи одоо ямар ч мэдээллийн одоо том телевиз тийм хүн чадал байхгүй харин тий. Ямар ч том юудын сонингийн газар юу гэдэг тийм хүчин чадал байхгүй байхгүй. Тий.
л харуулж байгаа байхгүй тийм. Тэгэхээр энэ YouTube одоо контент үйлдвэрлэгч нар чи одоо бүр тийм амар хэмжээний одоо тэр телевиз тэр сэтгүүлч нарын хэмжээнд ингээ одоо очиж ирж шв. Тэдэртээ адилхан өргөдөж хэвлэлийн баг хурал дээр сууж мэдээлэлээ бас түгээдэг болж ирж гэнэ гэдэг чи өөрөө бас энэний ингээ үр дүн нь ингээ өсөөл яана л гэдэг имийг л харуулад байна л да тийм. За одоо нэг чухал юм нь юу гэхээр нөгөө YouTube-аар мөнгө олддог уу гэдэг ааш шүү дээ тийм. За энэний тал дээр чи нэг мэдээлэл өгөөч. За мөнгө бол хамгийн том сэдв байсаар ирсэн. За ер нь бол яг монголчууд бас тэр тундаа яг YouTube-аар олох мөнгөний тал дээр бол бас жоохон юу юм биш санагддаг. Тэгээд ерөнхийдөө мэдээлэл муутай яг мөнгө олдгийг тэг мэдээлэл муутай. Тэгээд би ерөөдөө яаж мөнгө олдгийг маш товчхон хэлээ. Тэгээд яаж мөнгө олох боломжтой вэ гэдэг аргуудыг бас хэлээ. Эхний хэл чинь YouTube-р хүн олон мянган каналд аваад ирэхээр баяж чинь гэж ойлгох. Тэр бол буруу шүү. Би бол баян хүн биш үү? Тэгээд хоёрдугаар хэл чинь юу вэ гэхээр YouTube яаж одоо мөнгө олдог механизм юу гэвэл бичлэг эхлэхийн өмнө за ерөнхийдөө 3 4 арга олон арга үндсэн нэг арга нь тогтмол нэг арга нь юу вэ гэхэд одоо бидний нэрдэг ютубер мөнгө авах арга гэж яриад байгаа шүү дээ. Тэр нь юу вэ гэх юм бол сурчлага байх. Бичлэг эхлэхийн өмнө гардаг сурчлагаа бол үүсгэж мэдж байгаах. Тэгээд гэхдээ яг хөө бид нар өөрсдөө бас бичлэгний аль хэсэгт бас тавихад шийдэж болно. Тэр сурчлагаа гарахын тулд одоо YouTube-д мөнгө төлж байгаа байгууллагууд тэр мөнгөний 45% нь бидэрт орж ирдэг. Одоо нөгөө юунд уран бүтээлчнад орж ирж байгаа гэсэн үг шүү. Тэгээ үүн дээр нэмээд бас нэг бяцхан зөвлөгөө одоо бяцхан юу гэдэг мэдгэл хийх юм бол хэрвээ одоо дуртай уран бүтээлч нараа үзэж байгаа үед сурчлага гаргах юм бол skip гэдэг довчин дээр хэрвээ дэмжлэг хүсвэл skip гэсэн довчин дээр тгий дараарай тий. Одоо ийм бичлэгэн дээр жишээ нь одоо ингээд сурчлага гаргах юм бол skip гэдэг дээр тгий дараарай. Skip гэдэг дээр нь дарах юм бол тэр уран бүтээлч нар бол тэр бичлэгнээс мөнгө авдаггүй. Тэгээд тийм учраас нэг үнэхээр юу гэдэг нь үнэхээр заавал сурчлага болгоныг үүд гэж хэлээг. Хэрвээ дэмждэг ютубер дэмждэг уран бүтээлч нарын бичлэгийг үзэж байгаа үед сурчлага гаргах юм бол гүнзгий амсгаавад нэг 5 секунд ч юм уу зүгээр нэг зүгээр төр зур байжгаа тэгээд тэр сурчлага өнгөсний дараа бичлэгийн үүсэл үүсэх юм бол бас бидэрт бас оногдох тэр хөрхөн урмын юу гэдэг те хичнээн тийм их биш ч гэсэн ер нь далайд тусал нэмэр гэж ярьдаг те баг багаар ингэ ингээд яваад бас хөрхөн ингээд нэг нэг дэмжиж ингээд явах юм бол бас айгүй юу те юм шиг санагдаа. Тэгээд намайг одоо чи дэмждэг залгууд хүртэл энийг бас сайн мэдтгүүл те ер нь үүсгч нар яг үнэнч үзэгч нар хүртэл ингээд энийг сайн мэддгүү. Тэгээд тийм учраас энийг зүгээр хэлэх тачинд юу олцныг боломж олцныг нь хэлье. Тийм. Тэгээд мөнгө болох арга. Мөнгө болох арга. За эхнийх нь арга нь миний сайн хэлсэн сурчлагаар болох арга. Тэ? Ер нь бол бас бидний нэг мэддгүү юм нь юу вэ гэхээр энэ бол ютубер олох цорын ганц мөнгө олох цорын ганц арга юм байна гэж ойлгох. Энэ бол үгүй юм байна. Жишээ нь яах вэ гэхээр одоо би өөр төр ойлгон жишээ авъя л да. Би сая одоо юу гэдэг зүгээр одоо YouTube-ийнхаа үнэнч үзэгчтэй зориулаад бодлого гаргасан өөрийнхөө логд. Тэгээд ерөнхийдөө ингээд зараал бас яг тийм нэг бидний нэг бүлгийн залуу шүү гэж мэдрэх зүгээр юм. Одоо мэдрэх одоо тийм зорилгоор яг ингээд өөрийнхөө бүтээгдэхүүнээ гаргаад яг ингээд явхлаар үзэгчд бас аюу дэмждэгэлтэй. Яг ялангуяа Монгол үзэгч нар маань би бол аюу баярлдаг. Бас аюу гоё юм. Дээсээ дэмждэг гол урмын хайрлаг үзэгчтэй болохоор ингээд ямар нэг юм гаргаад ингээд яах бол аюу дэмждэг. Яг энэ маягаар ерөнхийдөө хэрэглээ бас ингээд хэрэглээ одоо тодорхой хэмжээний орлого олж болно. Ном юу гэдэг нь те бүтээгдэхүүн сургалт юу ч байж болно. Ерөнхийдөө ингээд гоё логтой ингээд хэдүүлээ ямарс нэг юм ямар нэгэн бүлгийн нэг хэсэг гэдгийг мэдрэх ер нь гоё те хүн. Одоо би ч гэсэн өөр дэмждэг ютубер дэмждэг ямар нэгэн брэнд гэдэг юм. Тэгвэл энэ брэнд гэсэн үг байхгүй юу? Ер нь нэг бодлын. Positive нэг брэнд, Positive Mongolians гэдэг нэг брэнд биш. Брэнд бол нь өөрөө онцлогтой тийм үү. Positive Mongolians гэхэд ерөнхийдөө дэлхийд байгаа монгол залуучд гоо 90 байцаа юм тийм нэг бол юу гэдэг ааш. Энд чинь өөр үнц юм аахгүй юу? Дараа нь яах вэ гэхээр одоо чинь юу гэдэг Positive Mongolians-ийн ямар нэгэн юм хэрэгжилж байгаа залуучууд
би ингээ эрэг залуу шүү гэдэг өөртөө үн цэнэ юм гэсэн үг байхгүй. Үн цэнэ харуулж байгаа гэсэн үг байхгүй. Яг л одоо чинь би юу гэдэг баян хүмүүс Louis Vuitton, Chanel өмсдөгтэй л ер нь ойролцоо юм болж тараад байхгүй. Яг тэр шиг арайч үнтэй биш. Яг тэр шиг яг үн цэнэ ингээ оруулсан брэнд болохоор яг ингээ үтгшэд аюу яадаг. Тэгээ тийм учраас тэр бүтээгдэхүүн гаргах нь бол мэдээж бас нэг төрлийн орлого. Энийг бас хүмүүс яг сайн мэдтгүү. Тэгээд бас үүнээс гадна нэг орлого юу гэвэл өөр бизнесийн байгууллагатай шууд хамтарч ажиллаж болно. Түрүү хоёлаа хоёр арга ярьсан. Одоо гурав дахь нь болж шин. Ерөнхийдөө бүлэглээд ярьж штэ. За гурав дахь нь юу гэвэл эхлэндээ шууд спонсор авах. Энэ бол яг хуу жоохон олон дагажтай болох ихрээ. Гэхдээ заавал олон дагаж болох гэсэн үг биш. Ер нь бол жишээ нь юу гэвэл яг наривчилсан сэдвэр бичлэг хийдэг хүмүүс байгаа шүү. Одоо жишээ нь юу гэвэл хоолны сувг байлаа гэж бодъё л доо. YouTube дээр бас нэг Монгол гэхдээ хоолны гол сувг байх шиг үлээ би бас. Бага бага. Тийм лээ. Тэгээд хоолны сувг байлаа гэж тийм. Тэр хоолны сувгаар дамжуулж юу гэвэл за Европоос нэг аяг шар оруулж ирдэг тийм брэнд байлаа гэж бодъё л доо. Тэр брэндийн компани тэр хоол хийдэг сувгаар за нэг 1000 2000 сарчтай байсан ч хамаагүй. Тэр хоол хийдэг сувгаар яг өөрийнх нь яг одоо нөгөө ниш гэж ярьдаг байхгүй. Яг өөрийнх нь сэдвэр нь тэр бүтээгдэхүүнээс сурчлуулах юм бол маш ашигтай. Одоо тэр хин хиндэ яг вин вин ситүэйшн болж байгаа байхгүй. Яг хин хиндэ маш ашигтай. Яг тийм учраас гуравт гарах нь би юу хийх гэдэг нь вэ гэхээр ямар нэгэн компаниар спонсор болох. Энэ л хоороо уран бүтээч нартай ч ашигтай, компанидч ашигтай, компанидч ашигтай. Үзэгчд яаж ашигтай вэ гэхээр үзэгчд мэдээж итгэдэг хүний ха одоо итгэл яваадгаа шүү. Одоо төвшин ханд итгэдэг хүмүүс мэдээж төвшин хамшлыг үүснэ. Төвшин итгэдэг хүмүүс төвшин хамшлыг үүснэ тийм. Яг юм итгэдэг учраас яг юм итгэлийн уран бүтээч нар зөв бүтээгдэхүүнээр чиглүүлж одоо сонголтын зүг хийж гүйж ингэсэн шүү. Сонголтод нь яг ингэ тайлбарлаад энэ бол зүгээр юм биш шүү гэж сонголтод тайлбарлаа. Тэр нь болохоор компанидт бас ашигтай. Яг л компанир хэрэглэгч нартаа хэрэгтэй бүтээгдэхүүн өгөх хэрэгтэй тийм үү? Мэдээж чанаргүй бүтээгдэхүүн хүргэх юм бол та бит хоёр зөвшөөрөхгүй шүү. Өөртөө ч мэдхгүй юу гэдэг нь мэдхгүй хоёлаа одоо тийм нэг бүтээгдэхүүн аваад сурцаж өгөө спонсорлуудаад их мөнгө өгсөн ч гэсэн одоо юу гэдэг нь буруу хортой хүмүүсийн бүтээгдэхүүн гэвэл хойлоо сурталч өгөхгүй шээ. Тэр шиг компаниуд бас өөрсдөр хариуцлагаа хүлээгээд ингээд альчих гэсэн. Хин хиндээ гурван талтай маш ашигтай болоод тэгээд энэ болохоор ерөнхийдөө гурван төрлийн мөнгө олох. Спонсор компаниудтай шууд холбоороо спонсорлуулж болно. За би гурав дээр юм нэмээд хэлчихв бас. Тэгээд за гурав бол маш чухал. Яагаад би энэ гурвыг бүр онцол чухал гэж нэмж хэлэх гээд хамгийн чухал гурваас хамгийн чухал. Энэ бол а компанида нөгөө сурчлуулах гэж байгаа компанид чухал, а контент үйлдвэрлэж байгаа хүмүүстэй чухал. За нэгт яагаад контент үйлдвэрлэж байгаа хүмүүс чухал вэ гэхээр ямар нэгэн ниш гэдэг түрүүн манай төвшг мэнд хэллээ шүү дээ. Ямар нэгэн чиглэл те сэдвийг байраад контентөө үйлдвэрлэх хэрэгтэй гэдэг юмыг цаагаараа хэлээд юм. Та хоолыг сонирхолтой ч юм уу? Та машин сонирхдаг болоод зөвхөн тэр машиныхаа одоо тэр хоолныхоо контентийг хийгэдэх юм бол яг тэрний дагуу үйл ажиллагаа явуулдаг компаниуд орж ирэх юм байна. Тантай хамтарч ажиллах юм байна. А би ютубер болно гэд ямар ч нээшгүй, ямар ч чиглэлгүй ингээд замбраагүй контент хийгээд ах юм болоод уучлаарай. 3 дугаар төрлөөр мөнгө олоход маш хэцүү. Яг л үгүй компаниуд таныг ойлгохгүй энэ яг юугаар контент хийх вэ? Хэдийн 1000 дагагчтай ч гэсэн тий. Айгүй хэцүү. Өсөлтөнд ч өсгөх хэцүү байна. Юу гэд хошин шок хийжсэн гэд машин хийгээд гэд апп хийжэглэхээр ийл гэд хоол талаар хийх юм бол энэ ч өөр тийм чиглэлгүй болохоор компаниудын хувьд үн цэнэгүй болчих жоохгүй. Үүтгэгч нь бас хажуугаар нь тийм үн цэнэгүй биш болчих жоохгүй. Тийм учраас хэд олон сэдвэр биш. Ерөнхийдөө сэдв бол аль болохоор тийм нарийн байв гэж үгүй. Бүр нарийн бүр судалч тий. Тийм. Одоо чинь амтан тижээхдэг хүмүүсийн биш. Юу гэдэг? Амтан дотроо нохоо тижээх. Тийм. Залуусын сууд гэдэг ч юм уу тий. Тэгээ өмнө нь нэг юм нэмж хэлэхэд Монголын YouTube-ийн асуудал нь яг энэ тал дээр юу байв гэхлээр цаг зил байгаа. За. Нарийнчлаад хэд нарийнлах тусам бас цаг зил нь жоох ингээд нарийсаад ингээд хандлт нь багасаад ирж байгаа. Би энэ
Тийм хаалт нь басаад ирдэг болохоор чинь яг одоо чинь юу гэдэг ямар нэгэн одоо амьтан яг бүр яг одоо тат тижээдэг яг одоо чинь тат тижээдэг амьтнуудын одоо эзний сув гэдэг одоо нэг тийм сув нэлээ шүү дээ. Тэгэхээр Монголд өнөөдөр тат тижээд хідэн хүн байгаа лээ. Хідэн хүн YouTube ашигладаг билээ. Хідэн хүн тэр сувыг таних боломжтой гэдэг асуулт гарч ичинэ. За яг энэ дээр нэг маш том зөвлөгөө хэлэхэд YouTube сувыг нэмэх гэхээр зөвхөн Монгол зах зээлд нь хандах биш. Аа яг. Зөвхөн Монгол биш шүү. YouTube гэдэг бол өөрөө хідэн сая хідэн сая мэдгүй бүр тоонол бүр ингээд дэлхийн хүн амын хідэн хувь гэж яа. Энэ олон хүн амд одоо чиний үүд энэ зөвхөн төвшгийг дуурайгаад зөвхөн төвш ахыг дуурайгаад монголоор ярих биш. Би нэг жишээ хэлнэ тасан шиг би тань дээр хэллээ хин дээр хэлсэн нэг юм монгол ихч саврын ингээд яадаг зүсдэг нэг юутэйгээд нэг юм сувг байсан бохгүй юу? Тэр болохоор монгол ихчийн сувг заяа 600 мянган сабскрайбтай. Одоо мэдгүй сайн юм хурсан бахаа. Тэгээд зөвхөн тэр бичлэг яадаг вэ гэхээр зөвхөн өөрөө ярихгүй англиар ярих шаардлага байхгүй. Тэр би юу хэлэх юм бэ гэхээр та том YouTube сувгатай болохын тулд заавал англи манглаар хятадаар эсвэл олон хүн ярьдаг сувгаар ч юм ярих шаардлага байхгүй. Тэр ихт яадаг вэ гэхээр зөвхөн шин саван юм уу гэдэг саван бодлож аваа. Тэрийг утгаар ингэж зурцдаг. Олон төрлийн саван, яга өнгийн саван. За өнөөдөр хэдүүлээ Дави саван авч зурцж үзнэ. Дээ ч хэлэхгүй гэхдээ дээ ч хэлэхгүй баг. Ингээл биччихсэн зүгээр. Бичлэн дээрээ даав гээл бичсэн даав. Тэгээд ямар ямар гээл ингээд яг тайлбарлаад биччихнэ. Өөр ярих шаардлага байхгүй. Тэгээл ингээд нөгөө микрофонтойгоо ингэж дууг нь оруулаад бичсэн байгаа хөөе. Тэгээл тэр юу харуулж байгаа нь вэ гэхээр тэр их спонсор бол маш их мөнгө олдог. Би тэр итгэлтэй юу юм шиг. Яа тэгэхээр савангийн компаниуд ингээд яаж байгаа хөөе. Савангийн компаниудын хувьд бол тэр ихч бол эрдэнэ болчих байгаа хөөе. Тэр бол савангийн өдрөө нэг тийм томч сувг биш ер нь бол яг ингээ харах. Бусад бүр хитэн сая дагагчтай хүмүүс байгаа байхгүй юу? Зөвхөн саван зүсдэг хүмүүс гэдэг. Тэр юу харуулаад байна вэ гэхээр яг юм илүү нарийн сэтгэл хийх шаардлагатай. Гэхдээ заавал англи хэлтэй байх шаардлага байхгүй. Гэхдээ англи хэл бол сайн, англи бол сайн. Нөгөө талаар юу гэх юм бэ гэхээр зөвхөн монгол хэлээр заавал хийх шаардлага байхгүй гэдэг би хэлж байгаа. Шууд аль болохоор ялангуяа одоо залуучууд үзчих юм шууд дэлхийн зах зээл рүү явах хэрэгтэй. Яг таачд хоёр болохоор яагаад нэг мэдгүй би бол өөрөө хөөд яагаад яахгүй байна вэ гэж хэлэхээр анхнаасаа миний сувгийн зорилго нь монгол залуучуудад чиглүүлсэн юу тавчаас би бас нэг бас ингээд яг би англиар бичлэг хийх гэвэл эдит мэдээд хийх нэг амар мундаг бичсэн ингээд яг англи контент гаргаж чадна л та. Гэхдээ яг миний эцсийн зорилго нь монгол залуучууд зориулсан тийм зорилготой учраас би бас нэг яах вэ? Яг ирээдүйд юу болох вэ гэж мэдэхгүй. Гэхдээ яг одоогийн байдлаар бол би нэг яах вэ байгаа нь бас тийм шалтгаантай. За энэ дээр бас манай төсөг маань бас маш чухал юм гаргаж ирлээ. Нэгдүгээр би бүр дахиад давтаад хэлээ. Нэгдүгээр Монголд байгаа монголчуудад зориулж бити контент хий, тэ? Яг тэгвэл YouTube-д хол явь гэж бодож байгаа. Хэрэв үнэхээр хэдэн сая дагагчтай болох гэж бодож байгаа. YouTube гэдэг чинь өөрөө дэлхийн нийтэд онгорхоо байна тий. Бүгд онгорхоо бай. Хэрвээ та сэтгэж чадах юм бол за англи хэлтэй байх юм бол испани хэлтэй байх юм бол за энэ бол давуу тал. Яг би испан гэж хэлээд байна уу гэхээр испан хэл бол одоо англи хэлийн араас одоо YouTube дээр өстө маш их тий испан хэрэглэгч байгаа учраас би ингэж хэлээд байгаа. Нэгдүгээр англи хэл дараа нь испан хэл ордог юм билээ шүү дээ YouTube дээр одоо үзэж байгаа үзэлтийн юу юм. Тэ? Диспасито чи яаж? Диспасито яагаад дэлхийн номер 1 Испан дуу яагаад дэлхийн номер 1 хамгийн олон хандлт авсан дуу болов, тэ? Испан хэлтэй хэрэгчдэр маш олон байгаа учраас тэр үрээ төгсөж өгч байгаа юм байна. За нөгөө нэг YouTube-ыг нөгөө судлаа гэдэг нь ямар хэл дээр тэ энэ алгоритмыг судлахаас гаднаас ямар хэл дээр усууд их үзээд байна вэ гэдэг. За тэгээд дээрэс нь заавал хэл байгаадах шаардлага байхгүй, тэ? Огт ярихгүйгээр хүртэл бүр дэлхийн нийтэд өөрийнхөө контентийг хүргэж болно гэдгийг бол манаасаа төсөг мэн гаргаж ирж хэллээ. За ингээд битэрийн ярианаас ингээд маш хэрэгтэй юм надад ингээд гар таа. Энэ бол маш хэрэгтэй. Энэ бол маш олон бичлэгээр авсан юм аа л ер нь хоёулаа ингээд яг багтаад энэ бичлэгний үн цэн нь ингээд яг ингээд юу яж байгаа бохгүй яг үн цэнтэй хүмүүст бол маш үн цэнтэй бичлэг байна. Олон жилийн олон сарын туршлагын зөвхөн нэг бичлэг үзээд мэдчих авч байгаа. Одоо залуучд бол тийм үзэж байгаа шууд бичиж авах юм шиг шууд бичиж байгаа. Би өөрөө дийдэг байсан. Би өөрөө юу гэдэг нь YouTube-аар бичлэг хаа за бичиж заас гараад ирэлтэй эхнээс нь за энийг хэрэглэх хэрэгтэй байна.
энийг их хэрэгтэй байна, энийг энэ дээр анхаарах хэрэгтэй байна. Тэгвэл хүн уурсан юмныхаа хэдэн хувийг мартдаг? 70% мартдаг гэж хүн. Нэг 24 цагийн дотор тийм аимшигтай статистик байсан. Тэгээд хүм өсөө сайн бичиж яваарай, тэмдэглэж яваарай. Ийм үнэ цэнэтэй контентийг бол тэр болтой монгол хэл дээр олдохгүй шүү. Олдохгүй, олдохгүй тийм. За яг хөө тэгээд өнөөдөр яг хөө би бас тодорхой хэмжээнд ютубер тэгээ контент үйлдвэрлээд хэсэг хугацаа өнгөрлөө. Манай туршиг маань жилийн хугацаанд ихэд ямар амжилттай явж байна. Би тэр өөрсдийнхөө энэ олж авсан туршилгыг л та бүхэнд одоо хуваалцаад байна. Магадгүй энийг сонсоод энийг мэдэж авсан тэг шинээр гарч ирж байгаа ютубер энийг сонссныхаа давуу тал болгоод бид хоёрын 1 жил хөдөлмөрсөн юм магадгүй 3 сар 4 сарын дотор ч хийчих юм билүү те тэр л хамгийн чухал шүү дээ. Тийм байгаа. За одоо бас нэг иймийг бас хоёлоо нэгэнд нөө мөнгө ярьсан дээрээ бас одоо нэг иймийг бас айгуусаа ойлгох хэрэгтэй байна. Манай монголчууд маань нэг ингэж ойлгоод өгдөг. YouTube дээр контент үйлдвэрлээд тавилаа маргаашнаас нь эхлээл мөнгө орж ирнэ гэж ойлгоод өгдөг. Эхлээд энэ үнэхээр мөнгө орж ирдэг юм уу? Яг хизээд нь мөнгө орж ирээд байдаг юм. Тэрийг нэг хэлээ. За ингээд яг monetization гэж ярьдаг л да. Яг тэр мөнгө орж ирэх систем болохоор monetization гэж ярьдаг. Сүүлч явах те бас нэг 2 жилийн өмнөөс хада яг нөгөө YouTube нөгөө том алгоритмын шинжилгээ хийж явах та нэг юм лимит оруулсан байхгүй monetization. А энэс өмнө болохоор яадаг байсан гэхээр ямар ч хүн ямар ч бичлэг хийгээл тэр 0 цэгээс авахлаа мөнгө болох одоо сурчлагын мөнгө болох боломжтой байсан. Одоо болохоор яах вэ гэхээр эхний ээлжинд та 1000-аас авчихсан болох шээ. Эхний ээлжинд. Хоёр дахь ээлжинд бас үйлчлэлийн цаг аюу чухалтай. Чухал. Зөвхөн авчрах бас хэрэггүй байна. Зөвхөний 1000 хүний юу гэдэг нь салбарын дээр гэж хэлчихэд 1000 салбартай болох биш. Дараа нь үйлчлэлийн цаг нь бас аюу чухал юм байна. 40000 цаг, 40000 болов уу да. Гэхдээ аюу их сонсож байгаа боловч бас цагаан талаар нэг биш. Ер нь 40000 цаг. Яг зөв контент олж хийж чадвал шүү дээ. Тийм, яг зөв контент олж хийж чадах юм бол энэ бас сайн саяар хэмжигдэнэ. Тэгээд тийм учраас яг юм үйлчлэлийн лимит хийгээд өгсөн байгаа. Тийм учраас тэр үйлчлэл рүү үйлчлэлийг давах хэрэгтэй. Гэхдээ бас юу гэдэг тэр үйлчлэл рүү очиод бас учгүй баян болсон гэж ойлгох хэрэг байх уу? Аа, yes. Би мянган юу хөрчлөө гэж. Аа, одоо би өөртөө мөнгө хүлээд өгөх нь гэж бодож бас болох. Тийм байхгүй шүү. Зүгээр. Тэр бол ердөө эхлэл тэрдээ яарах шаардлагатай байх уу? Би бол юу гэдэг миний хамгийн эцэг зорилго бол жишээ нь мөнгө биш. Би таних гэж биш гэх юм. Тийм. Ууса тийм учраас эхний ээлжинд мөнгөг бол номер 1 зорилго болох хэрэг байхгүй шүү. А миний хувийн зөвлөгөө юу вэ гэвэл бичлэндээ ямар үн цэнийг агуулж яах вэ? Яг тэрүүгээр л ерөнхийдөө ихэнх тэрнээ л хиндэ анхаарах хэрэгтэй. Бичлэгийг зөв үзэж байгаа хүмүүс яа түвшин имчлэгийг хүмүүс үүсэх юм бэ? Яа түвшин ах имчлэгийг хүмүүс үүсэх юм бэ? Тэ? Яг тэр асуултыг тавиад хүмүүс яагаад миний үүсэх юм бэ гэдэг асуултыг тавиад яг тэр үн цэндээ л яг хандах хэрэгтэй. Гэхдээс үн цэн гэхлээр хүмүүс юу гэж ойлгодгоо гэхээр зөвхөн ном уншин, зөвхөн юу гэдэг нь хуу хүний хөгжил мөөжл гэж ойлгодог тийм үү? Би нэг өнгөө ярьлаа гэж бодъё. Нэг өнгөө яриад хүмүүс инээжэвэл тэр бичний үн цэн ингээд явж гэнэ гэсэн үг тодорхой юм жигэр. Яг уу тэр ном уншсан яг үн цэнтэй хайч дүүцэх үг бол хэлж мэдэхгүй л та. Гэхдээ яг үн цэн бол тэндээ л явж гэнэ гэсэн үг. Нэг хүнийг айллаа. Айн шиг юм ярьлаа. Жох айцас кайф авлаа тийм. Тэрэндээ л үнц нь явж байгаа байхгүй юу? Яг тэр үнцэндээ л маш сайн анхаарах хэрэгтэй. Ер нь бол одоо чинь юу гэдэг хуу хүний брэнд гэж байгаа шүү дээ. Хуу хүний брэнд бусад хүмүүст урам зориг өглөө тийм үү? Бусад хүмүүс зөвлөгөө өглөө. Яг тэр үнц нь бас байж болно. Янз бүр үнц нь байгаа. Яг үнц нь ихлээр зөвхөн одоо юу гэдэг бизнесийн ямар нэг юм номны тийм яг тийж ойлгоод байдаг үгүй шүү тийм. Яг бүх зүйл үнц нь яг шингэсэн байдаг. Яг тэрэндээ л маш сайн анхаарах хэрэгтэй. За. За одоо би бас энэ дээр нь бас нэг ганц хоёр надад тохиолдсон юм аа би бас нэг нэмээд хэлчихье гэж бодож байна. За яг түрүүн манай төсхий хэлсэн бол ийм лимит байдаг шүү гэдгийг би одоо дахин давтаж хэлмээр. Нэгдүгээр subscribe-ийн лимит, хоёрдугаарт үзэлттэй лимит. За тэнгуүч одоо битэр тохиолдсон нэг юм нь юу вэ гэхээр ингээд битэр чинь YouTube дээр ингээд нөгөө контент эхлээд битэр чинь нөгөө Facebook дээр контентоо үйлдвэрлээд тавьдаг байж хагаад YouTube-ийг нэг тоодгүйсэн юм чинь. А тэгээд YouTube дээр тавьдаг болсон чинь аваа ингээд хүмүүс нөгөө Facebook дээр үзчихээс болоод YouTube дээр үзээд ихтлэнгүүт чинь
хүмүүст хамгийн их мессежүүд битээрт ирдэг юм нь юу вэ гэхээр тоо ёстой YouTube-аас амар их мөнгө олж гин үү тэгж гин үү гэж мессежүүд ирээд байгаа байхгүй. Гэхдээ бид нар чи ямар ямаараа олох вэ? Юу ч орж ирэхгүй байгаа юм чи. Тэр лимитэнд нь хүрэхгүй байгаа шүү дээ. 1000 subscribe чүрээгүй, дээрэс нь тэт нөгөө хитэн нөгөө цаг үдсэн байж аж мөнгө орж ирнэ гэдэг. Тэгээ бид нар чи хэлчихгүй үгүй YouTube-аар чи мөнгө орж ирдгүй байна. Ичи тий та нар шиг ингээд бид нар чи баян асуу тоёр хэдэг олдгоо үннээ хэлчихэж яагаад ингээд нуугаад байдгийг тоёр мөнгө олдог үстэй. Гэхдээ бид нар ингээд үгүй эн чи мөнгө олоогүй бид нар мөнгө олоогүй гэдэг. За ингээд байж итэл битэр чинь бас одоо ингээд нэг жил гарan одоо контент хийхэр чинь нөгөө ядас тэр чинь нөгөө subscribe нь жигсээд нөгөө үзэлтийнх нь цагийнх нь юу ч ихлээд нэг мөнгө олох эрх нь үүсээд авоны хитэн нэг авоны жоох мөнгө орж ирэхгүй юу. За ингээд аваа мөнгө орж ирдэг болчлоо. Тэгээд энэ дээр ингээд нөгөө чиний төрөний хилд ингээд skip гэдэг юу битээ дараараа ингээд би хэрвээ танд энэ бичлэг таалагдаад хэрвээ битээг дэмждэг бол ингээрээгээд коммент хийчих чи манайх чи мөнгө олдгүй гэвэдтэй яагаад хутлаа яриад эс ингээд тийм юмнууд амар их ирээд тэгэхээр манайхан бас ингээд юмыг айгуусан юм дээр жоохон нааша цааша бодох хэрэгтэй юм шиг байгаа маа тий. Айгуусан судлаа юм гэдэг чинь тодорхой хугацааны дээр цаг хугацаа өнгөрөхөөр ахтгийн дэвшдгийн дээрэс нь бас нэг ингээд за тэгээ дээрэс нь ингээд дөнгөж эхлэхээр ингээд цүм цүм олоод идэ гэж бод тэр чинь ингээд маш багаар ихд одоо та нар ингээд хар ухаан нар бодлоо бид нар дөнгөж сургуулаа төгсөөд оюутнаа төгсөөд ажлын байранд оронготой бид нар сая сая төгрөгний цалин автгүй үсттэй бид нар нэг 10 жил болж ээж нэлээд туршлага хуримтлуулж ээж тэр мундгуудын хэмжээнд цалин автгүй яг адилхан зарчмаар YouTube өөрөө дөнгөж эхэлж байгаа хүнд чимэгтэй юм уу гэн тэ 10 жил ютубер хийж байгаа хүнд бол овоо өдөө юм уу гэн тий тэгэхээр нэг хүмүүс тэгэд энэ чэнэс би юу ажигласан гэхээр манайхаа ингэдэг нэг тэр нэг мөнгө олох гол мөнгөн дээр нь хүч хаяад байдаг тэр бол буруу шүү зүгээр л контентэн дээрээ хүч хаяа контентэн дээрээ ухаанаа зарцуулаа мөнгө бол дараагийн асуудлаа тэр бол яваанда болно тийм байна тэгээд нэг дахиад нэг юм нэг хэлэхэд нэг аюул чухал зөвлөгөө залуучууд хандлахэд залуучууд юу нэг ютубер болохын тулд сургуулаа эсвэл хичээлээ эсвэл ажиллаа тэр чигт нь хаяад 100% дайрдаг. Аа тий. Яг энэ дээр зүгээр ютубер олох мөнгө чинь хэрэглэнээс зөвхөн хитэрсэн цагт ажиллаа эсвэл сургуулаа эсвэл яг тэр мөнгө олдог чухал юугаа хайлах хэрэгтэй шүү. Биш ээ. Хайж байгаа юм шүү. Хайж байгаа юм биш үү? Тэр талаар бодох хэрэгтэй. Тэгэхгүй шууд ингээд шууд сэтгэл хөдлөлөөр За би ингээд юм хэлэх бүх юм хайчих гэж байна гэх тээ. Миний хэлэх гэдэг юм юу гэхээр хамгийн ихэд хүн амьдрах хэрэгтэй мэдээж. Амьдралынхаа одоо юу гэдэг өөрийнхөө төрөлсийн мөнгө одоо юу гэдэг нь тээ хоол идэж уух. Яг тэр машиныхаа бензиний мөнгө. Яг зөв машины бензин фитнесийн мөнгө юу гэдэг нь. Тэгээд тэрээр олох юм а яг ингээд олох хэрэглэний мөнгө яг ингээд байлгачаад хажуугаар нь YouTube-ийг гэж хаад яваанд хүсэн хүсээгүй YouTube-ийн хэрэглээ ингээд жоох ингээд нэрв тэр хэрэглээд байгаа төгөөд их юм бол тэгсэн цагт яг уу тэр талар бодож яг уу их хэрэгтэй. Тэгвгүй бол залуучууд яаж мөглөхөөр шууд сэтгэл хөдлөлөөр за би одоо шууд YouTube болох юм. Шууд ингээд хамаг юм хаяалтай. Шууд ингээд дайрдаг. Тэгээ тэр бол бас нэг бас том алдаа байж магадгүй шүү дээ. Ер нь бол яг одоо энэ том YouTube-рууд одоо чинь бүр 7 8 9 10 сая дагчтай YouTube-рууд байгаа шүү дээ. Энэ YouTube-рууд ажиллаад тахтар доодлон 5 жил, 6 жил, 7 жил, 10 жил хүртэл яг бичлэг хийжсэн хүмүүс байдаг. Тийм учраас энэ бол урт хугацааны одоо урт хугацааны зүйл. Гэхдээ одоо алгоритмыг судлаад, хойлынхаа түрүүний хийсэн шиг алгоритм судлаад цаг хугацаа хэмнэх ч гэсэн тодорхой юм байна уу? Хугацаа заавал шаардна. Би юу гэдэг нь ганц бичлэг хийгээд шууд 100 мянган сансаар гөрөхгүй ойлгомжтой. Нэг тав бичлэг хийх гөрөхгүй ойлгомжтой. Олон бичлэг хийн ингээ явна урт хугацаанд нэхэн хөдөлмөрлөх шаардлага гарна. Жохоо илүү хөдөлмөрлөх шаардлага гарна. Ажлаа хийн хажуугаар нь ингэн бусад юм зохицуулна. Цагаа цагийн менежмент хөдөлгөөн бас юм яригдана. Ийм юм учраас залуучуудаа хандлахад шууд битгий хамаг юм ахаа яриг. Харин тэр чинь нөгөө хэрэглээний зардлыг нөхнө гэдэг чинь хамгийн чухал юм багхгүй. Одоо бас хүмүүс бас тэгэж асуугаад идэх байхгүй. Чи одоо YouTube-ээр мөнгө олдог гэж давхар ажил хийгээд ах юм гэдэг. Намайг тэгэж идэхгүй. Юу гэсэн үг юм бэ? Би чинь ажил хийхгүй бол амьдрал чинь зогсож штеп. Ямар YouTube-ээр би чинь амьдралынхаа бүх юмыг залгуулж чадахгүй штеп. Эм чинь тийм их мөнгө олно гэсэн юм бол байхгүй. Тий. За мөнгөний тал дээр бол ийм байгаа. Одоо тэгээд бас нэг онцлогтой.
энэ мөнгөн дээр бас нэг юм онцолж хэлэхгүй бол бас манай монголчууд төрөлдөд ээж магадгүй. Манай Монголын локейшн дээр те YouTube-ээр мөнгө олох болцоо нь хэр байдгийг юм бэ? Чи энэний талаар нэг хэлээч. Миний локейшн анх юу гэсэн Монголд яг локейшн дээр monetization enable хийх гэж хахад одоо нөгөө мөнгө авдаг тэр нөгөө юугаар хийх гэж хахад танай улсад одоо боломжгүй байна. Одоо ямар болсон юм мэдэхгүй байна. Гэхдээ яг тухайн үед бол тэгжээсэн. Тэгээд би юугаар Америк болох байлаа. Америк болох санаг чинь локейшн Америк болж байгаа. Тэгээд monetization хийчихсэн чинь болцсон. Баггүй юу? Тэгээд тэрнээс хойш одоо бол миний локейшн Монгол гэж яддаг л та яг YouTube-ийн локейшн Монгол гэж яддаг. Тэгээд яг хүмүүс аюу асуудаг л та хэрэв болохгүй бол Америк руу шилжүүлээд үзээрэй. Америк руу шилжүүлээд юу өөр нэг орн руу шилжүүлээд үзээрэй. Тэгэхээр тэх юм бол бас ингэ болох байхаа. Би л тэгж бодож би бас одоо сайн санахгүй байна. Тухайн үед би шууд Америк руу шилжүүлсэн санагч юм ямар ч гэсэн. Тэгээд яг дараа нь буцаач болно л доо. Дараа нь өөрсч болд юм лээ. Тэгэхээр хамгийн гол нь яагаад энийг онцолж хэлээд байна вэ гэхээр одоохондоо манай нөгөө Монгол компаниуд тэ манай Монголын компани маркетингийн энэ одоо энэ ажиллаж байгаа энэ маань одоо л энэ YouTube дээр зар байршуулах тэ одоо л энэ монголчуудтай монголчууд маань YouTube үзэж эхэлж байгаа учраас одоо л бид нар компанийхаа сурчлагыг YouTube дээр байрлуулах ёстой юм байна гэдгийг одоо энэ усуд маань болоод одоо нөгөө таатай нөхцөл нь бүрж ийн гэдэг одоо л эхэлж байгаа учраас тэнчэнээс рекламаас нь мөнгө орж ирэх юм нь бол маш бага байдгийг шүү. Тийм. А энэ бол магадгүй 5 жилийн дараа гэхэд 10 жилийн дараа гэхэд бол одоо энэ Европын холбоо энэ Америк гэдэг шиг болчихгүй. Ягагтгүй маш олон компаниуд YouTube дээр өөрийнх нь рекламыг Монгол компани байршуулах тусам Монгол YouTube-руудад тэр мөнгнөөс нь бас орж ирэх юм болцоо нэгдэж байгаа байхгүй. Яг зөв. Одоо жишээ нь юу гэдэг зөвхөн одоо жишээ бас нэг хүмүүсийн юу нэг юм ойлголт одоо жишээ гадаад компанитай ажиллаад гадаад компани юу гэдэг ашиг оруулаад байгаа гэж ойлгодог. YouTube өөрөө гадаад компани шүү дээ. Тэгээд гадаад компанид оруулах ашигла бид нэг сурчлаад гэж байлоо. Тэгэхээр яг яс юм дээр дэлхийн компаниуд угаасаа дэлхийн даяар сурчлагаа хийдэг. Миний битгий үз Монгол үзэж байгаа хүн юу гэдэг юм? Шүдний оо Colgate-ийн рекламч гарч ирсэн магадгүй. Таргны рекламч гарч ирсэн магадгүй. Энэ бол ганцхан Монгол компани гэсэн юм байхгүй шүү. Тийм учраас бас Монголын бас эдийн засгт бас тодорхой хэмжээ хөр нэмэр аюу өндөр оруулах юм биш үү? Онлайн хөгжүүл дэлхийн өөр нэг юм нэм уус шиг болсон. Тэг юм өөрөө нэг юм уус шиг болсон. Монголд одоо жишээ нь юу гэдэг юм? Савангийн одоо миний түрүүн ярьсан тийм ямар нэг юм бичлэг хийж байгаа хүн Америкийн компаниас спонсорын ашиг оруулж ирээд ч юм уу тийм Монгол улстай бас ингээд ашиг оруулж ирэх юм гэдэг үүд хаалган нэгдэж байгаа шүү гэдэг юм асуулт байна. Тийм энэ ч л нөгөө дэлхийн бүрэг биш хавтгаа босны л гол илрэл шүү дээ тийм. Тийм байна. За тэгээд рекламд бас нэг хүмүүс ингэж гомдлоод байгаа. Маш их реклам яваад байна аа. Тэгээ энэ реклама одоо багсгаж болтгүй юм уу гэдэг гэл нэг тийм их гомдол явуулаад байдаг. Яг үндэ энэ рекламыг одоо тэр контентн дээр 10 ширхэг реклам, 50 ширхэг реклам тавих тэр юуг одоо YouTube руу өөрөө тавиад идэх юм уу? YouTube цаанаасаа тавиад идэх юм уу гэдгийг чинь хэлж өгөөч. Энэ бол юу? YouTube цаанаасаа бол реклам тавина. Гэхдээ яг уран бүтээч нар өөрөө бас тавих боломжтой. Creators Studio руу ороод тэгээд edit гэсэн рүү ороод тэгээд ad breed гэсэн дээрээ ороод яг нэмэх боломжтой. Гэтэ би бол нэг нэмдгүүнд яг л би ингэж орч гэсэн хитрхи бас олон реклам Америкт бол зарим хүмүүс бүр нэг л нэг ингэж тавьчихдаг л да ер нь тийм. Тэгээд хитрхи олон дээр реклам хийхээр бас нөгөө үүсгчтэйгээр мэдээж нөгөө юугаар алдчихна. Cast гэдэг юм уу тийм юугаар алдчихна. Яг нөгөө телевиз шиг болчихно гэсэн үг шүү. Одоо чинь телевизтэй өөрсөлдөх ягаад YouTube телевизээс илүү одоо нэг гарч ирээ телевизээс сурчлага буураад байна гэхээр хүмүүс одоо телевиз үзэхээр сурчлага их таа сурчлага үзэхээс өөр харахгүй болчих тийм үү хүчээр тийм хүчээр аймаг сурчлага үзэх тийм үү тэгээд YouTube руу орохоор нэг хитэн за нэг 10 за нэг 30 секунд за дээдлэх 1 минут сурчлага байгаа тийм үү тэрийг л ингэж үзэл скиплхэн скиплэл ингэж явж дуугч чаас YouTube өөр аймаг давуу талтай тэгээд наадгүй хойлоо 5-10 жилийн дараа ч юм уу тийм хойло нэрээ тгийж ярьжсэн шүү дээ санаж надад төвш явах гэх юм. Ярьжсэн ч магадгүй хойло тухай үед одоо ирээдүйд YouTube ихсэн гэж бодсон. Санаж надад одоо харалда YouTube яасан байна. Монгол уран бүтээч нар ийм байгаад хойло ярьжсэн ч магадгүй шүү дээ. Тэгээд тийм учраас ер нь бол энэ бол цаг хугацааны асуудал. Ер нь бол ойлгомжтой. Яагаад вэ гэхээр дэлхийн бусад орнд
чиглэсэн тренд Монгол дараа нь хэдэн жил дараа эхэлдэг. Тэгсээр ирсэн учраас түүх ингээл ерөөхдөө NFT юу болж байна? За жил 2 жил дараа Монголд орж ирлээ тий. Франц юу болж байна? Хэдэн жил дараа Монголд орж ирлээ. Ер нь тэгэж яддаг учраас ер нь энэ бол нэг магадлал нэг багтаа юм бол биш. Тий. А тэгэд бас энэ дээр нэмж хэлэхэд бас нэг юм байгаа шүү. Маш их хандлттай бичлэгэн дээр YouTube өөрөө автоматар маш их рекламыг байршуулад идэх юм байл шүү. Тэрийг би бас мэдэж авсан. Тий. А тэрнээс үүш яг хим түрүүний манай төшхий хэлсэнчлэн нөө тэр ad гэдэг дээр реклам нэмж болно л да. А гэхдээ за YouTube руу бол үсрээл нэг эхэлт нь юм уу төгсгөлд нь реклам байдаг. Ер нь бол зарчим. А тэр дунд нь байгаа рекламуудыг та тэр бичлэгийг одоо нөгөө их үзэх тусам тэр одоо аккаунт дээр тавигдсан бичлэгийг их үзэх тусам YouTube өөрөө цаанаасаа яг үхэ тэр компаниудаас би таны рекламыг гаргана гэ мөнгөний авцсан учраас хаа нэг хандлт их байна тэрэн дээр нь автоматар рекламуудаа зоогоод идэг. Яг зөв. Тэгээс 100% одоо YouTube руу тэрийг шийдэж байгаа юм биш. Тий, YouTube руу энэ контент үйлдвэрлэгч нар өөрсдөө шийдэж байгаа юм биш. Энэ YouTube гэдэг компани өөрөө энийг тавьдгийг шүү гэдэг ойлгох хэрэгтэй. Тий. За одоо ингээд энэний талаар бас нэлээ их мэдээллийг бас авсан байхаа гэж бодож байна. За тэгээ одоо бас нэг дараагийн нэг асуух юм нь юу ихэ. За YouTube ер нь үтж байгаа хүн дээр ч тэр контент үйлдвэрлэж байгаа хүн дээр ч тэр тий төшиг ер нь яг ямар ашигтай юм. Тий энэ давуу тал нь яг юу вэ? Чи энэний үр дүнгийн нэг хэлээч. Өнөөдөр YouTube одоо YouTuber болохоос өмнөх төшиг YouTube-р хийгээд болсон жилийн дараа болсон төршиг хоёр өөрчлөлтсөн, өөрчлөлтч гэдэг юм уу? Тэрнийхээ давуу талыг чи нэг яриач. За миний яг хувийн хүсэл юу бол сонирхол бол би анхныхаа бичлэг хийж байхдаа баг хэлжсэн юм хаа. Би ингээд одоо YouTube дээр ингээд ерөөхдөө зүгээр өөрийнхөө бэлтгэлийн фитнесийн бичлэг хийж байхдаа хэлжсэн. Бэлтгэлийнхаа бичлэгийг хийгээд бас ингээд бусад хүмүүс хөрчгөөс гадна бас өөрөө хөгжөлт зорилгоор ингэж бичлэг хийж эхэлж байгаамаа. Тэгээд одоо ингэ харахаар жилийн өмнө одоо хийж исэн бичлэг хийж эхэлж исэн төшиг одоогийн төшиг хоёрын хооронд бол мэдлэгийн зөрүү байгаа. Тодорхой юм туршлага авах, бичлэг хийж байгаа хүн өөрөө бас хажуугаар нь хөгжиж байгаа шүү. Яаж бичлэг хийх вэ? Яаж бичлэг зарцуу? Энд яг энэ бүр чинь өөрөө мэрэгжил бол явждаг. Бичлэг зарцуулах гэхэд л энэ бол тусдаа мэрэгжил камер ингээд гэрэлтүүлэг гэдэг ч юм уу те хамаг одоо memory card яасан юм гээд бүх юмаа ингээд зохицуулах шаард гарна. Энэ юу зүйлсээр би аюул авсан, аюул юм сурсан. Бас контент бэлтгэж байх хоорондоо ч гэсэн би одоо юу гэдэг зөвхөн ямар нэгэн юм их заах биш. Зааж байгаа хүн өөрөө хамгийн их бас сурдаг. Зөвхөн сонсож байгаа хүмүүс хаас гадна. Одоо тийм юу байгааш нэг тийм хувь биш сурж байгаа хүмүүсийн үр шим гэсэн чинь зааж байгаа хүмүүсийн ямар нэг хүнд юм заахлаар мэдээлэл нь 70% тийм байл та. Тэгээд ямар нэг юм сонсохоо мэдээлэл нь 10% байлгүй. Уншихаар 5%. Аюу баг тогтмолж байгаа мэдээлэл. Тэгээд юмыг заахлаар 70% одоо мэдээлэл үлдэх, илүү их цэвэрлэг, илүү их сурдаг гэсэн. Яг тэр утгаараа яг хөгжсөн гэх юм бол яг аюу тэр тал дээр бол маш их хөгжсөн. Миний сувгийн өөрийн өөрөө ол тэр хамстаа хөгжцгөө. Хамстаа хөгжцгөө. Үзэж байгаа хүн ч хөгжийн, би өөрөө ч гэсэн хөгжийн. Хүн болгон алддаг, хүн болгон ямар нэгэн алдаа гарган тэр алдаан дээрээсэл хамстаа хөгжийн. Би алдаагаа ярив, тэ? Үзэгчтэй ярив. Үзэгчнээс ч гэсэн надад коментар юу гэдэг ингээд тэр тийм хэрэгтэй байна, энэ хэрэгтэй байна, тэ? Зөв шүүмжлэгийг хүлээж авъя. Би өөрөө ч гэсэн өөрийгөө хөгжүүлээ. Ингэснээр бас наад захын камерны урд ярих. Та жилийн өмнө хэрвээ надтай ирсэн бол би ингэж ярьж чадах ч үгүй ч. Би бол эргэлдэж чинь ер нь. Тийм учраас яг энэ уур чадвар өөр хөгжих асуудал дээр бол нэгт мэдээж тэр бол маш том давуу тал. Хоёрт юу болох юм бол бас олон хүн таньдаг болсон. Энэ бол надад бас аюу гоё яваад яг үнийг хэлэхэд одоо Европ дотор юу гэдэг тэмцээн мэмцээн сагсны тэмцээн ингээд болдог. Сагсны тэмцээнүүд төр сар тоглоод явхаар хүмүүс аюу танилтай. Оо бичлэг үүсдэг шүү гэхэд би бас өөр аюу гоё урам зориг авч байгаа. Үргэлжлүүлээ бичлэг зогсоорой гэхэд аюу гоё тухай үед таа ч гэсэн яг мэдж байгаа. Хүмүүс бол аюу хүчтэй гэдэг хүн гэдэг бол өөр урам юм тий. Хүмүүс түүгээр холбогдож амьдардаг. Яг тэр яг үнц нь бол бас дараа нь орно. Хүмүүсийн хүмүүс танигдаж энэ хүмүүс
урам зориг өгч одоо чинь юу гэдэг доод үеийнхэн эсвэл залуучууд эсвэл магадгүй надаас ахмад хүмүүс байж болно. Надаас сурах юм асуураад үлгэрч яваад ингээд явж ивэл тэр л одоо миний том зорилгоудын нэг. Тэгээд тэр бол бас хоёр дахь юу байна? Хоёр дахь давуу тал. За. Хамгийн хоёр давуу тал нь тийм. За манай төшөг маань бол маш зөв юмнуудыг хэллээ. YouTube гэдэг өөрөө ийм сайхан зүйл үзэж байгаа хүн нэг сурна. А тэр контентыг үйлдвэрлэж байгаа хүн үзэж байгаа хүнээсээ илүү их сурна. Тийм. Тэгэхээр би бол Монгол залуучуудад бас хэлээд байгаа. Маш их YouTube контент одоо үйлдвэрлэгч нар гараасаа. Яг тэгэхээр тэр хүн өөртөө амар их цаг зарцуулна. Маш их юм их сураад байгаа байхгүй тий. Тэр нь хамгийн том тэр мөнгө олохоос илүү чамд хэрэгтэй юм. Тэр байгаа байхгүй. Өөрөө маш их боловсралтай, маш их цэнэглэгддэг. Дээрээс нь цаг уяа маш сайн мэдэрч чаддаг болдог байна. Тэгээд энэ бол яг түвшин ахад ашигтай, эсвэл түвшигт ашигтай утгаар нь бол бид хоёлаа ингэ заахаад байгаа юм биш үү. За яг үн цэнтэй бичлэг хийлээ. Энэ бичлэгийн нэг хандлт аван тий. За тэр яг уу ингээд тэр яг уу нэг жижигхэн зорилго. Яг уу хүмүүс болохоор юу ч ойлгож магадгүй гэхэлээ яг уу буруугаар ойлгож байгаа хүмүүс байж магадгүй багсаар төвшин ахад ашигтай болохоор YouTube контент үүсгэж байгаа хүмүүс олон болохоор төвшин ахад ашигтай эсвэл энэ сувгууд ашигтай гэж ойлгож иж магадгүй. Үгүй шүү яг зөвхөн бид хоёрын яг зорилго нь юу гэх юм бол хамтдаа хөрсдөг байх. Хамтдаа биш хамтдаа ингээд яв ингээд орой дээр ганцаараа байх амар юу гэдэг тийм ямар ч утгагүй шүү дээ. Ямар нэгэн улсын залуучдгүй улсаар хавтаа яг залуучдаараа магадгүй дэлхийд алчтай хэдэн ютубер гарчих юм бол гарч ирэх юм хэн мэдлээ. Тийм. Тэгвэл тааж баярлна би ч баяр. Тэгээс бол юу гэдэг яана надаас олон юу гэдэг хандлттай хүн гараад ирлээ. Өөрсдөө юм. Энд чи Монголын нэр л ийцэн яж байгаа чи хамтдаа Монгол залуучууд л гоё ингээд юу яж ивэл гээл тэр бол хамгийн энэ бичлэгний хамгийн том зорилго шүү тийм. Хамгийн том кампинг тэнд байгаа. Тийм хамгийн том кампинг хамгийн том үн чинь тэнд байгаа байхгүй юу? Аа. За тэгээд чиний нөө ярьж байгаа яриа руу ороод нэг асуулт хийжээс асуултаа март. За бас нэг хамгийн гол юм нь ерөөсөө яг саяны хилээд исэн юм л да ерөөсөө хамтдаа хөгжөөд хамтдаа хийгээд за дээрэс нь одоо жишээ за би ингээд одоо 80 оныхан маа төшөг болвол ингээд 90 оныхан тэгэхээр чи бид нар ингээд өөрийнх нь амьдралаа сурж авсан алдсан алдаач гэдэг юм уу те мэдэж авсан зүйлсүүдээ YouTube гэдэг энэ сайхан зүйлээр доод үеийнхэндээ болоо эсвэл тий шах нартаа одоо үед ингэдгийн шүү гэдгийг хилээд өгөх нь илүү амьдралын хялбар илүү одоо таата болгож өгöd байгаа. Өмнө нь бол надад яг үндэ бол ингээд ингээ хилээд өчих тийм юм уу байсангүй бид нар яг ном сэтгүүлээс л авдаг. Гэхдээ тэр болгоом юм амьд харилцаатай байж чадаагүй байхгүй тийм л байла. Одоо энэ бүх болцоо нь бол гараад ирчихжээ. За одоо нэг хамгийн чухал юмыг бас нэг хэлгий гэж ярилцъя гэж бодчих. Энэ юу вэ гэхээр энэ онлайн энэ ертөнц гэдэг ааш шүү дээ. Одоо дахиад энэ дэлхийгээс гадна онлайн ертөнцгээ бүхэл бүтэн одоо ингээд дахиад нэг ертөнц ингээд гараад ирчихлээ шүү дээ. Энэ интернет гэдэг юм гарч ирснээс хойш. Тэгэхээр энэ онлайн ертөнцтэй байр сууриа олж авахын ач тус энэ ертөнц өөрөө одоо ингээд жил ирэх тусам улам хэрэгтэй, хүний амьдралд хэрэгтэй болно, улам өргөжнө. Тэгэхээр энэ дээр хүссэн хүсээгүй бид өөрсдийн гэсэн байр суурьтай болохоос өөр аргагүй байлээ. Энийг бол мэдэж авсан. Тэгээ энэ маань миний амьдрал, чиний амьдрал, үдчихэж байгаа хүний таны амьдралд яаж нөлөөлөх вэ? Яаж нөлөөлдөг вэ гэдэг талаар чи өөрийнхөө мэдэж авсан зүйлсээ хуваалцаач. Одоо чинь орчин үеийн дэлхийн ертөнцийн хамгийн үн цэнтэй зүйл юу вэ гэхээр анхаарал байна. За. Анхаарал юун дээр байна вэ гэхээр бидний халаас нь даа, хүн болгоны халаас нь даа, одоо энэ бичлэгийг үзэж байгаа утсан дээр хүмүүсийн анхаарал. Сошиал дээр Facebook, Instagram одоо хитэн том юу баа. Ягаад энэ компаниуд тийм үнэтэй юм бэ? Ягаад юу гэдэг ямар машины компаниас илүү, ямар юу гэдэг өөр технологи компаниас илүү энэ аппликейшны компаниуд, энэ Facebook, энэ Google ягаад юм үнэтэй байгаа юм бэ гэдэг нь хүмүүсийн анхаарал энэ дээр байгаа учраас үнэтэй байхгүй. Гадаа гараад харахад 10 хүний 8 нь уцаар орлож байгаа. Тэгээ одоо дэлхийн хаач вэ? Энэ зүйл бол одоо дэлхийн номер 1 суу юу өмнө Америк зах бишээ Швед залуу байсан бол одоо Америк бишээ одоо энтхгийн буу хөгжмийн сууг болчлоо. Яг л энэ энтхэг хүртэл одоо
хүмүүс мөн гар утсаа олж эхэлж байгаа байхгүй. Тэр олон сая хүмүүс шууд гар утсаа ингээд ингээд шилжиж шилжиж байгаа байхгүй. Тэгэхээр одоо чинь интгэхт ямар нэгэн бизнес хий, интгэхт ямар нэгэн интгэхийн хүмүүс нөлөөлөх гэх юм бол интгэхийн цоошлруулах орох хэрэгтэй. Өөр тийм том байхгүй. За нэг сонин дээр нэг мэдгэл гарна. Тэр сонин хідэн үүсэх юм байна. Тэ. За телевизээр сурталчилгаа тавина. Яг хоёрт гүйцэхүү гэдэг асуулт гарч ирж байгаа. Ирээдүйд яах вэ гэдэг асуулт гарч ирж байгаа. Тийм учраас энэ онлайн ертөнцийн хамгийн том зүйл нь анхаарал хаана тэнд үнс нь явж байгаа. Тэнд бизнес явж байгаа. Тэнд нэр төр явж байгаа. Тэнд л яг тэнд л зүйл байна. Тийм учраас энэ онлайн ертөнцийн гэдэг маань мэдээж энд хоёр тал байгаа. Жишээ нь юу гэдэг нь зөвхөн анхаарал татахын тулд буруу зүйл хийх гэдэг юм уу те. Нөгөө тийм юу нэр Facebook дээр зөндөл байж таа. Нөгөө жоохон гааж гааж хүмүүс те. Зөвхөн анхаарал татахын тулд нэг сонин сонин юм хийдэг юм уу те. Ёс зүгүү юу гэдэг нь тийм юм гэдэг юм уу. За энэ бол мэдээж сөрөг тал нь. Эрэг тал нь юу вэ гэхэлээ тэр анхаарлыг яаж хөгжлөрүүлж хийлүүлэх үү? Яаж одоо зөвхөн ашигтай бизнес руу шилжүүлж хийх үү гэдэг хамгийн чухал юм байна. Бизнес гэж ярихаар нийл том бизнесийн тийм хүмүүс хэрэглэж нарыг ашиглаад ингэж ойлгох. Уг яа бизнес гэдэг бол хийнд ашигтай байх хэрэгтэй. Хийнд ашигтай байх хэрэгтэй. Бичлэг үүсгэж байгаа хүн одоо юу гэдэг вэ? Одоо энэ бичлэг үүсгэж байгаа хүн тодорхой хэмжээгээр тап 2-ын сонголт ингээд тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа. Энэ бол яг хоёуланд нь яг ашигтай байж болно. Гэхдээ үүсгэжтэй бас давхар ашигтай байх хэрэгтэй. Энэ л хамгийн гол чухал одоо эн онлайн ертөнцийн яг тэр төгс хөгжил гэж яриад байгаа шүү дээ. Төгс хөгжлөн л яг юм харилцан ашигтай талруул шилжих хэрэгтэй байх гэж бодож байна. Тэр нь л яг үнэн юм байна. Яг анхаарал тэнд байна. Тэгээд харилцан нэгнийд ашигтай байх хэрэгтэй. Энэ хоёр зүйл ерөнхийдөө орчин үеийн онлайн ертөнцийн ерөнхийдөө харуул зам одоо. Тий. За энэ дээр нь бас нэмээд хэлэхэд болвол яа харахгүй хөссөн үсээгүй энэ онлайн ертөнцийн болвол одоо бидний бодит амьдралд болвол бүр хүчтэй нөлөөсөөр л байна. Энэ нөлөөлөл болвол ирээдүй одоо цаг хугацаа өнгөрөх тусам маш энээс ч илүү хүчтэй нөлөөлдөг болно. За хамгийн наацхын жишээ гэхэд одоо бүх бараа бүтээгдэхүүн бүгд энэ онлайн руу байршдаг болчлоо. Тэ? За тэгээд одоо бас хамгийн зүгээр нэг наадлын элементарны нэг жишээ гэл тэгэхэд чинь одоо хүмүүсийг нөгөө лаглаг том том компаниуд за ер нь бол компаниуд хүмүүсийг ажилд авахтай энэ онлайн ертөнцид тухайн одоо төршиг энэ төвшөө ямар тэ одоо ямар харилцаатай ямар нэр нөлөөтэй байна гэдгийг хардаг болчихжээ хүмүүсийг ажилд авахтай. За тэр дундаа том том одоо нэг альбом тушаал дээр тавихтай энэ онлайн энэ сошиал ертөнц дээр тэр хүн тэ за одоо фейсбуукийн судалдаг болсон байна инстаграмын судалдаг болсон байна таныг тодорхойлдог болчихжээ. Ямар төшиг гэдэг хүн, ямар хүн бэ гэдгийг хүмүүс тодорхойлдог болчихжээ. Таны энэ одоо Facebook, Instagram, YouTube. За учир нь юу вэ гэхээр одоо Facebook хэрэгэлдэггүй те. А YouTube хэрэгэлдэггүй, YouTube үздэггүй ч гэдэг Instagram хэрэгэлдэггүй энэ усуудыг болохоор компани хүмүүс нөгөө ажил авдаг усууд эдгээр юу гэж тодорхойлдог вэ гэхээр энэ бол айгүй тийм бүрэг дотогшоогоо багаар ажиллах чадвар муутай хүнд өөрийгөө илэрхийлэхтэй их мууч гэдэг юм уу тийм дүнэлтэнд хүрдэг болгочихжээ. За дээрэс нь ингээд одоо маш их юм ингээд маш их зөв юм постолдог маш их хандлттай маш их дагагчтай тийм улсуудыг болов компаниуд тэр дундаа том удирдах албан тушаал дээр тавихыг их зорддог болч учир нь яваа гэхээр тэр хүн бодвол мандалагч байна тэр олон улсуудыг дагуулж чадчихна гэдэг чинь тэр олон улсуудад те зүү мэдээлэл хүргэж эрэг зүйлийг одоо түгээж чаддаг энэ хүн бол яа харахгүй удирдахч одоо компани юу яахад бол маш зөв тохиромжтой хүн юм байна. Тэр ажлын байр суурин дээр хүртэл энэ Facebook, Instagram чи их нөлөөлдөг болсон байна. Тухайн хүнийг тодорхойлдог болсон байна. Сэтгэл зүйд нь. Одоо яг ингээд бодоод үзэхэд юу ч тийм шүү дээ. Бид нар өнөөдөр Facebook дээр, Instagram дээр өөрхийн дуртай юмыг л постолдог. Хүнд хэрэгтэй гэж бодсон юм аа постолдог. Тэр юм чинь л ерөөсөө тэр постолж байгаа пост чинь тухайн хүний дотоод ертөнцийн хинбэ гэдгийг л хүмүүс таниулаад байгаа байхгүй юу? Тэ? Дандаа хар бараа юмыг май гэд постлоод идэх хүн бол ертөнцийн хүч хүндлэл нь ерөөсөө тийм л байгаа байхгүй юу? Яг тоо. Тийм шууд толшиг цогшилт хараа гараад ирж байгаа юм байна. Хамгийн наацхын жишээ Америкийн ерөнхийлөгч шүү дээ. Дональд Трамп яаж би нэг төлөв ярихыг сонсч ирсэн л та. Дональд Трамп ерөнхийлөгч болох сонгогдох хамгийн том шалтгаануудын нэг бол Клинтонс юугаараа Twitter-ийн дагагчдараа айгүй өндөр байсан. Хамаагүй өндөр байсан. Яг тэр утгаараа Дональд Трамп сонгогдох хамгийн том шалтгаан
шалтгаануудын нэг нь сошиал дээрх нөлөө байсан юм аа гэж яг нэг сэтгүүл ярьж байсан баг. Одоо тэр ихэд наацхан жишээ. Тийм, энэ бол наацхан жишээ. Тийм. Тэгэхээр бид нэр өөрсдөө бас энийг хүссэн хүсээгүй энийг ашиглах хэрэгтэй юм байна. Одоо жишээ нь ингээд би бас нэг тийм асуудал тааралж ирсэн л да. Би оخت Instagram хэрэглэдэггүй. Өө би YouTube нэг үздэггүй, тэн дээр олигтой юм байдгүй ч гэдэм юм. Би Facebook дээр юм постлдгүй ч гэдэг юм уу те. Энэ хүн ийм тэгж хилээд байгаа хүн чинь яг хав 100% бүгд тийм байна гэсэн ойлголт биш л дээ. Гэхдээ ер нь бол дийлэнх нь нэг тийм бүр ичимтгий ганцаархнаа хүнд өөрийгөө илэрхийлэх чадвар муутай тий багаар ажиллах хүнийг ойлгох хэцүү зөвхөн өөрөө рүү зүтгэдэг тийм онсууд эдгээр ажиглагдаад идэх байхгүй аа ингээ YouTube хоёр талтай л байхгүй тий хоёр талтай одоо чинь юу гэдэг аюуны сонирхолтой юм хэлэхэд сошиал өөрөө давуу тал нь юу вэ гэхээр хүн болго ашиглаж байгаа тий а сүрэг тал нь юу вэ гэхээр бас хүн болго ашиглаж байгаа аа энд юу гэдэг та Facebook хэрэглэх юм бол эргэж сэтгэлгээтэй байх ёстой гэж асуудаг байхгүй бид нар Facebook түлхээр тий та YouTube хэрэглэхдээ та юу гэдэг илүү зөв бодолтой байх ёстой юу гэж асуудаг байхгүй хүн болгоо дэлхийд хүн болгоо энэ ирэх байгаа энэ давуу талч болоо явчдаг сөрөг талч болоо явчдаг сөрөг хүмүүс одоо сөрөг сэтгэлгээтэй хүмүүс ч гэсэн хүснээ бичих боломжтой Facebook руу орвол зарим постер хараад ингээл зүгээр ингээл тэ эн чинь бас нөгөө талаараа яг л бүх зүйл давуу талтай сүрэг талтай яг сүрэг тал нь л яг юм дээр байгаа хөх тэ тэгээ би энийг юунаас харсан бэ гэхээр одоо энэ нөгөө нэг амиа хорлоод байгаа за энэ амар нөгөө алхахыг хийгээд байгаа гемт хэрэгтнүүдийн итэр ингээд нөгөө энэ цагдаа нар чи юу яадаг юм байна л да эн нөгөө сэтгэл зүйчэд итэр энэ хүний аккаунт энэ хүний фейсбુક инстаграм юу итэр ингээ постлж байгаа пост итэрийн ингээ энэ дээр анализ хийдэг юм байна. Тэгэхдээ энэ пост учраас тухайн хүний яг юу сэдээд байгаа юу хүсээд байгаа те юуг яагаад байгаа гэдгийг ингээ зүгээр л илэрхийлсэн байдаг юм байна гэдгийг энэ дүгнэлтээр гаргаж ирсэн бэл. А тэгээд энэнийг одоо эргээгээд компаниуд яаж ашиглаж чинь гэхээр шинээр ажилтаа авахтаа шинээр том удирдах альбан тушаалтан дээр хүнээ тавихдаа энэ сошиал ертөнцийн энэ сошиалд ямар байр суурь илэрхийлж байгааг гэдгийг судалж ээж нөгөө хүнийг альбан тушаал дээр компанида ажилд авдаг болсон юм байна лээ. Яг л үү. Тий, тэр айхтар байгааз тэгсэн чинь одоо энэ тэр нөгөө нэг саяхан штэ бас нөгөө нэг зүгээр нөгөө амар олон усуудыг буудаад алдсан тий нөгөө зэвсэгтэй нөгөө гинт хэрэг гарсан штэ сая 40 хэдэн хүнийг ерөөсөө нөгөө нэг тогтцож байгаа тий. Тэгтэл тэр хүний Facebook юун дээр юус дандаа тоглоо тэр PUBG дээр тоглоод тэр имийг постлдог байсан тэр ингээ тэрийг үзхийсэн амьдрал дээр буудаж үзхийсэн гэдэг тэр хүсэл нь байсан учраас ингээ тэрэн дээр ингээл бүх юм ингээл тодорхой гараад ирлээ гэдэг имийг яриад байгаа байхгүй айхтар байгааз тэгэхээр энэ сошиал ертөнц юусоо таны бусдад тодорхойлж таныг юу бодоод байгаа ямар ертөнцийг үзэх үзэлтэй гэдэг тодорхойлдог бас нэг том хэрэгслүүр болчоод байна гэдэг энүүгээр хэлээд байгаа юм. Яг зөв. Амар угаз. Яг зөв. Сошиал одоо сошиал юу хэрэглээ одоо хандлт өнгөртэй байна вэ гэдэг байна гэдэг маань нэг зааланд ойрлоход илүү чанга дуурнаа гэсэн үг байхгүй юу ер нь бол тий. Илүү олон хүнд одоо сонсогдно гэсэн үг байхгүй. Тэр утгаараа үзэл бодлын хувьд бол олон хүмүүст нөлөөлж идэв. Тэр ч утгаараач яг энэ тэр байгууллага бас яг тэгээ тань л та тийм. Тэгэхээр энийг бас аягүй сайн бодох. Заавал хүн болгон одоо тийе ютубер байх албагүй тийм. Хүн болгон инстаграм мод байх албагүй тийм. Тий, а гэхдээ ерөнхийдөө энэ зарчмыг нэг ойлгоод авчгаа ирээдүйд нэг иймэрхүү юм болноо тийм. А ирээдүйд мэдээж та сургуулаа төгсөөд мэдээж та албан байгуулах зүгээр наадлын жишээг нь бис ганцхан жишээг нь хэлэхэд энэ шүү. Та албан байгуулахад орноо, юун дээр орноо. Тэгэхээр таныг одоо бид нар чинь нөгөө CV-гээ бүгд CV-н дээр хүн яаж л яаж худлаа өөрийгөө илэрхий тухайн үед сайхан сэтгэл төрүүлж болдгүй юм дээ. Одоо CV-нээс илүүтэйгээр таны хамгийн том CV чинь таны Facebook, Instagram энэ онлайн ертөнц болцсон байх шүү гэдэг имийг л зүгээр ганцхан жишээгээр л хэлж байгаа. Энэ бол заавал хандлт олонтой байх ёстой гэсэн үг биш тийм ээ гол нь яг л тэр хүний харуулт л гэсэн үг заавал хандлт биш юм үнэртэй биш маяг гэд аюу гой зөвлөгөө бустай пост яг хуваалцдаг тийм зөвлөгөө хуваалцдаг гоё эрг урам зоримын бустай өгдөг тийм хүн байх уу эсвэл юу гэдэг зөвхөн сөрөг зүйл яриа л тийм яг ингээд их хар бараа зүйлийг ингээд өөртөө ингээд
хөрөнгөлүүлсэн хүн байх уу гэдэг маань л яг тэрнээ гарч иж байгаа байхгүй тийм. Яг зөв. Ийм л болчоод дээ шүү дээ тамнаа гэдэг. За цаг үе бол нэг ийм л болчоод дээ. Тэгэхээр энийг бол бас үгүйсгээд байж болохгүй. Яг үсэн үсээгүй ингээд бид нар руу орж ижээ бидний амьдрал нөлөөлж байгаа учраас бид нар энийг өөрсдөө маш их одоо тийм эргээр хүлээж авч энийг бид нар яаж тийм маш зөв өөрийгөө илэрхийлэх вэ гэдэг одоо талаар аягүй сайн бодох хэрэгтэй юм а. За тэгээ чи хоёрын бас өнөөдрийн подкаст бол одоо сонссон усуудад маш хэрэгтэй зүйлсүүдийг ярьсан баг. Тэр дундаа одоо энэ YouTube контент төр одоо үйлдвэрлэгч болый гэсэн усуудад бас маш их одоо тийм мэдээллийг өгсөн байхаа гэж бодож байна. А тэгээ бид хоёрын ярилж одоо орхигдуулсан ч гэдэг юм уу магадгүй өшөө битээрээс мундаг мундаг YouTube руу те мэдэж авсан зүйлсээ бас энэний доод комментээр бичээд за энэ хоёр бас ийм үг дутуу үлдээсэн байх шүү энэ дээр нь ингэдгийг шүү найзуудаа гэдэг нэг сайхан эргээр нэг те нэг монгол хүний сайхан ууж ус сэтгэлээр бас өшөө сайхан зөвлөгөөнүүдээ өгөөрэй коммент хэсэгт гэж хэлмээр байна те subscribe хийж амжааг бас subscribe хийгээрэй за тэгээд монгол хүн subscribe хийгээрэй аа за тэгээд манай төшхийн маань гэсний зөвлөгөө хэлчих за тэг бичлэг хийж байгаа залуучууд ерөөсөй subscribe хийгээрэй гэж хэлчихээсээ жоох ингээд имэйл аа би ерөөсөй ингэж юу яахгүй гэдэг ч юм уу те зүгээр л бичлэг бичлэгийн төсвөлд нэг удаа те subscribe хийхээ мартваа тэгээд сануулчих те тэгэхэд хүмүүс ингээд сасрайт хийх нь хийн тий тэгэхгүй юу гэдэг байнгын гуугаад байгаа юм биш тий ингээд бичлэг ихлэхээр засаач байгаа юм тий тэгээд байгаа юм биш тий ингээд сайн сануулж байгаа гэж хэлмээр энэ түрүүн хойло зөвлөгөө ярьсан шээ тэр нэр гясний юм чи за за ингээд дуусах уу хойло подкаст та за тий тий Тэгээд хоёлаа бас ингээд бас чи хитээрийн бас нэг ажлын цаг бас таарахгүй маа. Тэгээд хэрвээ ингээд болцоотой байдаг бол чавтаа бас өшөө сайхан зүйлсийн талаар сайхан яриад ингээд бас цаашаа зөндөөх подкаст хиймээр байна. Өө нэрээ бас нэг төгсгөлд нь бас чамаас нэг асуучих. Чи яагаад энэ подкастын ертөнцийн рүү орж ирэхгүй байна? Би бас чамааг орж ирэх юм болов уу гэж хүлээгээл хараад байгаа шүү дээ. Би орж би нэг сувг нээсэн л та өгнөл подкаст хийнэ гэж хийдэг. Тэгээд яг одоогийн байдлаар бол үндсэн сувганда ингээд анхаарлаа хандуулъя. Тэгээд Миний яг бодсон зүйл нь юу вэ гэхээр одоо Монголд очих санаа ч юм уу тийм яг подкастын юг яг эхлүүлдэг юм уу бас яг хүмүүстэй уулзах тал дээрээ ч гэсэн арай юу юм болов арай ойр юм болов гэж бодоод ерөөхдөө түр зуур подкастаа ерөөхдөө ингээд ахтуулсан. Тэгэхээр би бас нэг сувг мөв нээсэн юм уу подкаст төшиг сувг нээсэн. Тэгээд яванда ер нь бол орох юу байгаа. Яг бол подкаст гэдэг бол өөр айгуу давуу тал тийм айгуу хүмүүс машин барьж байхдаа хоол хийж байхдаа гэрээ зэрглэж байхдаа хүүхдээ асарж байхдаа сонсоо өөртөө мэдлэг авах тийм аюу тум давуу талтай зүйл учраас ер нь яванда хүсэн хүсэл бас орох байхаа ер нь сонирхолтой байна. Би чамайг бүр ороосэй гэж бүр хүсэж байна. А тэгээд ашгүй харин энэ подкаст дээр төшиг маань удахгүй бас подкаст та болох юм байна гэдэг мэдээллийг бас хүргэж чадлаа. Тэгээд чамаа хэрвээ подкаст хийх юм бол бид хоёр аль болох чадлаараа ер нь бол чамаг бол бид хоёр маш их ерөөс яасан дэмжинэ гээд байгаа шүү дээ тий. Тэгж байгаа баярлаж байгаа. Тоотос аюу их баярлаж байгаа шүү дээ. Тэгээд чамд ч бас баярлалаа. Бид нар яг өнөөдөр ингээд яг биби эндээ ингээд туслаад биенийхээ мэддэг юмаа хилээд ингээд эцсийн үрд үнэн үзэж байгаа улсуудад монголчуудад хэрэгтэй байхгүй да. Бидний гол зорилго нь ерөөс энэ дээр л нэгдэж байгаа учраас тий. Хамгийн ихэнх зорилго гэдэг ер нь бол За ингээд подкастаа өндөрлөе. Тэгээ ярилцгад сайхан байла. Хоёлаа дараа нь бас нэг чиний завтаа цаг, миний нэг хувьслын тохироо бүрдсэн цаг дахиад part 3-аа хийнэ. Тэ. Тэгээ. За. За баяртай. Баяртай үзэгчдээ. За.